За намайг Эрдэнэатар гэдэг сайт танилцууллаа. Тэгээд өнөөдрийн миний ярих сэдэв бол мацалаа хиймэл дагуул төслийн тухай танилцуулна. За тэрнээс өмнө мацалаа хиймэл дагуулыг яагаад хийж байгаа юм бэ гэдгийг Монгол Улсын Сургууль болон Монголын Сансрын Технологийн холбооны зүгээс өөрсдийнхөө баримтлаж байгаа бодлоготой холбоотой товчхон ярих гэж бодлоо. Тэгэхээр бол 2012 оноос эхлээд Монгол Улсад тухайн үед одоо хиймэл дагуул Монголын үндэсний хиймэл дагуул гэдэг төсөл хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. За тэгвэл тэр бол зөвхөн яг хиймэл дагуул хийгээх үгтэй хөтөлбөр хэрэгжижсэн. Тэгээд тэр төслийн хүрээнд энэ Кансат гэдэг лаазан дотор багтдаг жижиг хэмжээний одоо энэ миний юу харагдаж байна вэ? Пойнтер харагдаж байна уу? За ингээд сонгоч. Одоо харагдаж байна. Аха. Ийм сургалтын зориулалттай ийм электроникийн оюутнууд голлож оролцдог ийм тэмцээн болдог байсан. За энэ тэмцээн бол хиймэл дагуулын үндсэн функцийг ойлгоход зориулсан ийм тэмцээн. За тэгээ оюутнуудын дунд бол энэ зохиогддог. Тэгээ бид нар бол оюутан байхаас юу тухайн үеэс үлдээд яг энд оролцсон байсан. Тэгээ түүний дараа бол 2015-аас 17 онд мацалаа хиймэл дагуулыг хийж өргөд 19 онд мацалаа хиймэл дагуул маань бол задгаас сансар руу одоо атмосфер рүүгээ ороод ингээд үргээ үсээ дууссан байгаа. Одоо бид нар яг 19 онд эхлүүлсэн 22 онд хөрөх төлөвлөгөөтэй шинжлэх ухааны зорилттой тэмүүлгээ хиймэл дагуулыг Монгол улстай хийж байна. Монгол улсын их сургууль дээр. За мацалаа хиймэл дагуулыг бол Япон улсад хийсэн. Япон улсын лаборатори, Япон улсын тооны төхөөрөмжийг ашиглаж хийсэн бол тэмүүл хиймэл дагуулыг Монголдо Монгол улсын их сургууль дээр төвлөрөөд хийж байна. За энд бол голдуу оюутнууд бол оролцож гар бие оролцож оюутнуудаа хэлгэж байгаагаар онцлогтой. За тэгээд түүний дараа бид нэр тандан судалгааны зорилттой хиймэл дагуулыг бас мөн гадны улстай хамтарч одоо хийх ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За түүний дараа бид нэр 2022-оос 2030 онуудад хиймэл дагуулын констелляцыг буюу одоо энэ сүлжээ хиймэл дагуулыг тойрог замд оруулах өөрсдөө хийж бүтээх. За тойрог замд оруулах пужин гэдэг юм биш шүү. Зүгээр тойрог замд ажиллах хийж бүтээх гэсэн ийм зорилготой ажиллаж байгаа. За энэ бол бидний сансрын технологийн хиймэл дагуулын чиглэлийг суралцах эзэмших эхний үе шат гэж ярьж байгаа. Авч үзэж байгаа. За түүний дараа холбооны арилцаа холбооны хиймэл дагуул, арилцаа холбооны хиймэл дагуулын констелляцыг 2030-аас 2039 оны хооронд бол өөрсдөө дотооддоо хийж бүтээдэг болёо гэсэн зорилготой. За энэ үеийн одоо шалгуур үзүүлэлт нь бол сарны тойрог замд өөрсдөө хийж бүтээсэн хиймэл дагуулыг байршуулъя гэсэн ийм зорилготой. За түүнээс цаашаа 40-оос 49 он буюу одоос яг 20-30 жилийн дараа гэхэд бид нэр монголчууд өөрсдөө одоо хиймэл дагуулыг сансрын гүнд авч хүчин чадалтай пуужин хийж бүтээдэг болёо гэсэн ийм алсын хараатай. За энэ бол шалгуур үзүүлэлт нь бол ангаргийн тойрог замд бид нэр өөрсдийнхөө бүтээсэн хиймэл дагуулыг оруулах боломжтой байна гэсэн ийм алсын хараатайгаар ерөнхий төлөвлөгөө гаргаад. За энэ төлөвлөгөө маань бол эхний 10 жилийн үндсэн төлөвлөгөө бол сансрын бодлогын Монголын сансрын бодлогын одоо бичиг баримтад бол тусглаа болсон байдаг. Мөн алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримтад орсон ийм ажлууд байж байгаа. Тэгэхээр бол бидний энэ ажил зөвхөн мөрөөдөл зөвхөн бидний санаанаас одоо нэгэнт ажил хэрэг болох шатандаа ялангуяа манай улсын ажил хэрэг болох шатандаа бол орчсон явж байгаа гэж ойлгож байна. За тэгээд мацалаа хиймэл дагуул бол энэ бүхний дөнгөж эхлэл нь байсан юм шүү гэдгийг онцолж тодтогч хэлмээр байгаа маа. Энэ бол зөвхөн нэг хиймэл дагуулын төсөл ганцхан тухайн үедээ давалгаалаад бүүн болоод ингээд өнгөрдөг биш. Энэ бол улс ойртойгоор бид нар шинж тухайн ялангуяа энэ өндөр технологийн түүжээ технологийн салбарыг эзэмшигд өөртөө одоо төлөвлөгөөтэйгээр оролцоо гэсэн ийм зорилготой ажиллаж байгаа. Тэгэхээр энэ зорилгод хүрэхэд бол биднэрт хүний нөөц хэрэгтэй, техникийн нөөц хэрэгтэй, санхүүгийн нөөц хэрэгтэй. За санхүүгийн нөөц бол бид нар уул уурхаагаасаа төвшиглээд босгож бий болгож болно. А техникийн нөөцийг бол санхүүгийн нөөцтэй үед бол гадаад харилцаа сайн байх юм бол бид нар бас бий болгож болно. За хамгийн бий болгоход төвөгтэй өнөөдөр мөнгө төгрөгийн техникийн нөөцөө шийдлээ гэхэд маргааш тэр дороо бий болчдгүй юм бол энэ хүний нөөц байдаг. Бид нар хиймэл дагуул сансрын технологи өндөр технологийн инженерүүдийг
маргааш гэхэд хичнээн мөнгөтэй байсан ч гэсэн Монгол инженерүүдтэй бэлтгэж чадахгүй. Тийм учраас цаг хугацаа гэдэгтээ бол салшгүй холбоотой зөвлөлүүд энэ хүний нөөцийн асуудал байна. Тэгэхээр бид нэр одоо яг Монгол улсын сургууль дээр дараагийнхаа одоо энэ тэмүүлэл хиймэл дагуулын төсөл дээр оюутнуудыг ажилуулад ингээд явж байгааг нь цааш шалтгаан бол хүний нөөцөө одооноос анхаарья. Одоо бодлого болон бусад тоног тохиромж лабораторийн асуудлууд дараагийн шатн шийдэгдэх боломжтой юм а гэдэг одоо үндслээр оюутнуудтайгаа тулаад энэ ажлаа бол тэмүүлэл хиймэл дагуулынхаа ажлаар голлож ажиллаад явж байна. Одоо ч гэсэн одоо зуны амралтаар оюутнууд маань лабораторитой суугаад хийж байгаа. За тэгэхээр мазала хиймэл дагуулын тухай. Яг мазала хиймэл дагуулыг салгаж аваад ярих юм бол мазала хиймэл дагуулын төсөл гэдний төсөл хэрэгжсэн. За энэ төслийн зорилго бол хиймэл дагуулыг загварчлахаас эхлээд ажиллагаанаас гарах хүртэл нь одоо хиймэл дагуулыг хийж бүтээх процессыг бүгдээрээ суралцах ийм боломжийг залуучуудад олгох. За тэгээд ихтэй сургуулиуд буюу одоо хөгжиж буй орны ихтэй сургуулиудын хүний нөөцийг анхны хүний нөөц болж таарсан. Яг юм хиймэл дагуул дээр бол анхны хүний нөөцийг бий болгож за энэ сансрын технологийн тогтвортой хөгжил хөтөлбөрийг бий болгох гэж хоёр нэмрээ оруулах ийм төслийн зорилго байсан. За тэгээд оролцогч орнууд бол хоорондоо бас технологи болон гадаад харилцааны улсын хоорондын харилцааны сүлжээ бий болгох гэд энэ зорилгыг бол хэрэгжүүлэх байдлаар төсөл хэрэгжсэн. Тэгээд ер нь бол эдгээр зорилготой бол бүгдэнд нь хүрсэн гэж хэлж болно. Төсөл амжилттай хэрэгжсэн. За тэгээд энд бол яг тухайн үед анхны яг бид нар бол энэ төслийг ерөнхийд нь аваад нэрлэх юм бол олон улсын шувууд төсөл гэж нэрлэж байгаа. Шувууд гэдэг нэртэй төсөл. За тэгээд энэ шувууд төслийн анхны оролцогчид бол Япон, Ган, Монгол, Нигер, Бангладеш, Тайланд, Тайван байсан. За энэний 5 улс нь бол өөрсдийн гэсэн хиймэл дагуулыг хийсэн. За энэ дундаас бол Ган, Бангладеш, Монгол 3% тухайн улсын анхны хиймэл дагуул болж бүртгэгдсэн ийм хиймэл дагуул байгаа. За тэгээд яг 5 одоо адилхан концепттэй хиймэл дагуулуудыг улс улсын 3 гишүүд өөрсдөө тус тусдаа ингэж хийж бүтээсэн байж байгаа. За манай Монголын хиймэл дагуулыг бол манай Монголын инженер төр тогтоох за би тэгээд амар төвшин гэсэн энэ 3 хүн бол одоо докторийн зэрэгтээ суралцж байгаа хугацаанд судалгааныхаа ажлын хажуугаар хийж бүтээсэн байгаа. За тэгээд энэ төслийн маань санхүүг бол тухайн үеийн Монгол улсын шадар сайд гаргаж байсан. Талыг нь бол Монгол улсын их сургууль гаргаад за газрын станц болон бусад зөвлөлт нь бол одоо энэ краудфандинг буюу олон нийтийн хандив дэмжлэгтэйгээр бол одоо бий болсон ийм монголчуудын нийтийн ийм анхны төсөл амжилттай хэрэгжсэн юм аа. Тэгээд хиймэл дагуулынхаа тухайд салгаж аваад техникийн хувьд аваад үзэх юм бол энэ одоо яг сансарт ниссэн хувилбар нь байна. За flight model гэж ярьдаг. Гэхдээ энийг бол одоо хувилбар гэд бид нэр яриад байгаа. Загвар гэж ярихаар бол жоохон бас сонирн болчоод нэг тийм орчуулгын хувьд нэг томын асуудал байгаа. За энд бол өргөн дэлгэцээр авах өндөр найрчилтад авах гэсэн юм хоёр камер байж зураг авах камер. За тэгээд энэ хоёр хээтэй юм бол антин гэж байгаа пач антин гэдэг антин. За тэгээд энэ нарны дэлгэцүүд солор 30% ашиглын коэффициенттэй нарны дэлгэцүүд байж байна. За нарны зайгуудыг одоо нарны ямар нэгэн хавтан дээр байрлуулахаар нарны дэлгэц панел болоод тавигдчих чам. Solar panel, solar cell хоёрын ялгаа бол тэрэндээ байгаа. За хэмжээний хувьд бол хааш хаашаага 10-10 см юм стандарт хэмжээ байдаг. За хамгийн жижиг хиймэл дагуул стандарт нь гэд ойлгочиж ер нь бол болно. За тэгээд энд дотроос л дотроо ихэгддэг антинтай тэгээд ихэгддэг антин нь бол энд цохиж байна. За ийм гаднаас харахад бол нэг иймэрхүү ойролцоо 1.3 кг масттай ийм хиймэл дагуул байсан. За даалгаврын хувьд бол шинжилгээ ухааны туршилтуудыг хийжсэн. За нэг туршилт бол бидний амжилттай хэрэгжүүлсэн нэг туршилт бол сүлжээ газрын станцыг ажилуулах гэдэг одоо Монгол бусад улсуудын газрын станцуудыг хооронд нь холбож ажилуулах юм туршилт байсан. За энийг үл амжилттай хийсэн. Энийг Японы Interstellar гэдэг Interstellar
InfoStellar гэдэг компани байгаа. Тэр InfoStellar гэдэг компантай хамтраад хийсэн. За дараад нь бол энэ сансрын цацрагийн юу сансрын орчны цацрагийг бүртгэх энэ single event latch up гэдэг үзэгдлийг судлах ийм судалгааны ажил байсан. За түүний дараагийн нэг ажил бол юу даалгавар бол энэ хиймэл дагуулын өндрийн бууралтыг байршлаас нь хамааруулж тогтоох ийм тэрнээс хамааруулаад агаарын нягт хэрхэн өөрчлөгдөж байгаа тухай мэдээллийг цуглуулах ийм ажил байсан. За энэ дээр бол жишээ нь хоорьё дөрөв гэдэг хиймэл дагуулын мэдээлэл бол биднэрт байсан. Дараад нь өөрсдөө бид нар өөрсдийнхөө мазалаа хиймэл дагуул дээр олё гэсэн зорилготой байсан юм аа. За энэ бол инженерийн хувилбар уу юу зөвхөн сансарт нисдэггүй жирийн хувилбар туршилтаа хийдэг хувилбар байж гэнэ. За энэ бол өмнөх яг камеруудаа тухайн сансарт хэрэглээд үзчихсэн байсан энэ хоорьё дөрөв гэдэг хиймэл дагуул. Энэ хоорьё дөрөв хиймэл дагуул дээр бол би өөр яг ажиллажсэн тэжээлийн системлэр нь ажиллажсэн тим хиймэл дагуул байгаа. Мазалаагаас өмнө ажиллажсэн. Тэгээд энэ сансарт хөрсний дараа мазалаа өөрчлөлтөө. За ийм байсан. За тэгээд зураг авах хувьд даалгаврын хувьд бол бид нар бол зургийг татаж авах тал дээр асуудал үүссэн байна. За яг манай газрын станцын болон одоо хиймэл дагуулын хоорондын сигналын одоо дамжуулж байгаа чадал маш бага байсан учраас бол тэрэн дээр зураг татаж авах дээр бол асуудал үүссэн. А гэхдээ бол функцийн хувьд бол бүрэн ажилласан ийм байж байгаа. За дараагийн нэг даалгавар бол энэ Монгол улсын төрийн дуулалыг хиймэл дагуулаасаа цацгах гэдэг ийм байсан. За энэ дээр бол мөн адилхан бэрхшээлтэй очирсан. Гэхдээ бид нар бол яг функцийг хамгийн сүүлд вакуум орчны яг ингээд JAXA-д хөдөлгөж өгдөг даалгавар дээр бол ёо шалгалтын өмнөх тэр тестэн дээр бол яг тэр тестэн дээр бол Монголын төрийн дуулалыг бол яг ажиллуулж энд бол хүлээж авсан байж байгаа. Тэгээд түүнээс хойш дахиж хүлээж авч чадаагүй. Гол шалтгаан нь бол мөн ялгаагүй энэ сигналтай холбоотой асуудал гарсан. За тэгээд энэ хиймэл дагуулыг хийж авах явцдаа бид нар бол асрах тестийг хийдэг. За энэ тестүүд дээр бол жишээ нь одоо энд бол мазалаа яг одоо хийжсэн инженерийн хувилбар харагдаж байна. Пуужин хөөрөх үедээ акустик чижиргээ үүсдэг пуужингийн толгойд. Тэгээ асрах чижиргээ үүсдэг учраас тэр чижиргээг одоо ойролцоогоор бол за нэг за энд бол нэгжээр л харуулж байна л да. Одоо яг энэ өдний хүртэл ингэж энэ хүртэл энэ дээр бол минийх дээрээс энэ тоонууд нь сайн харагдахгүй байгаа гэдэг. За нэг 10-ын за хідэн зэрэг жигийн 1 герцэд бол 1 герцэд тэр хурдтлын квадратыг харуулж байгаа юм хэмжигдэх юм байж байгаа. Тэгээд давтамжаас нь хамааруулаад ингэ харуулсан. За энийг ингэж шичрүүлж үзээд ингээд яг тухайн тэнхлэг болгон дээр ямар хөч шичргээ үүсэж байна. Тэгээд тэр шичргээ үүсэж хахад өөрөө яг хэмэл давал маань эвдэрч байна уу, эвдэрхгүй байна уу? А шичргээний дараа энэ энд үл яг л зүгээр нэг савлуулж үздэг ялгаатай давтамжууд байдаг. Тэгээ ялгаатай давтамжуудаар бол нэг нь шалгах давтамж, нэг нь яг чичрүүлэх давтамж гэж ойлгож байна. Тэгээд тэрүүгээр ингээд шалгаж үздэг юм процедур байдаг. Тэр процедурын дагуу шалгаж үзээд болж ийн үгүй шалгадаг. За энд бол вакуум чамбер буюу вакуум саб байна. Энд вакуум халуун хөтн одоо вакуум дотор оруулж агаад вакуум чамбер дотор оруулж агаад температурыг нь эксгээд басгаад энэ цикл хийгээд тэгээ цикл хийж явах явцдаа хамгийн халуун үед нь хамгийн хүйтэн үед нь хиймэл дагуулынхаа бүх функцийг шалгаж үздэг зураг аав нь энэ доторх антин задлж үзэн гадагшаа коммуникац хийж үзнэ гэдэг энэ тестүүдээ бүгдийг нь хийгээд функцүүдээ шалгадаг. За үүнийг бол термал вакуум тест гэж байгаа. Энэ тестийг хийдэг. За түүний дараа яг хиймэл дагуулын төв процессор болон босод гол гол чипүүдийг энэ өндөр энергитэй юу сансрын цацрагийн орчин дотор яг ажиллах нь үгүй юу гэдгийг л тестэлж үздэг юм цацрагийн тест гэж бас хийдэг. Ийм тестүүд хийдэгэ. За тэгээд үүнээс гадна бол одоо нарны дэлгэцийн тест, хиймэл нарны дэлгэцийг шалгаж үзэх тест, за антины таргалт, цацрагалтыг тестлэх тест гэх мэтлэн олон тестүүдийг хийгээд мөн хиймэл дагуулын хийц загвар өөрөө сансрын энэ хөөргөгч болон олон улсын сансрын станцд байгаа хүмүүс бусад тэнд байгаа зүйлд гэмтэл учруулахгүй байх үүднээс бас их өндөр шаардлага тавьдаг. Тэгээ бид нар тэр шаардлагыг бол одоо хангаж байх ёстой. Тэгээ тэрийг хангасан тэр өндөр шаардлагыг хангасан тийм хиймэл дагуулын хэрэг нь өөрөө гол асуудал байдаг. Нэг талаас бол хэрэглэгчийн шаардлага, нөгөө талаас бол хөрөгчийн шаардлага гэсэн энэ хоёр шаардлыг аль аль нь хангаж байгаа ёстой.
тэр бүхнийг хангахтаа бол тестүүдийг хийн, тэгээд тэрний хадаагаар репорт өчиж репортоор хамгаалдаг юм ажил байгаа маа. Тэгээд энд манай багийн хамгийн сүүлд хэмэлт дагуулаа хийж дуусчаад байж байгаа байдал байна. Дараад нь мазалаа хэмэлт дагуулыг энэ цөнгөн дотор хийгээд манай багийн гишүүн төр тогтох Жаксагийн Цокуба центрт авчиж өгсөн байж байгаа. Баг баг өөрөө өөрсдөө хэмэлт дагуулыг. За тэгээд дулмаар бол 2017 оны 7 сарын 7-нд мазалаа хэмэлт дагуул сансарт гарсан байж байгаа. Яг энэ олон улсын сансрын станц гэж та нарыг мэддэг тэр дээр одоо хүн амьдэрдэг 400 км өндөртэй байгаа байгууламжаас бол яг энэ 3 цуваа гарсан хэмэлт дагуулын хамгийн сүүлийнх нь бол мазалаа хэмэлт дагуул байж байгаа. За тэгээд мазалаа хэмэлт дагуулын энд одоо Монгол улсын анхны сансрын хэмэлт дагуул мазалаа гэдэг ийм яг бичгтэй нүрэн дээр ийм бичгтэй хэмэлт дагуул ингээ хөөрөөд ажилласан байдаг. Тэгээд ингэснээр бол 2017 оны 11 сарын 24-нд одоо нэгдсэн үндэсний байгууллагын гадаад сансрын офис гэж байдаг. Тэнд бол энэ нөгөө сансарт нисгсэн бит болгоныг бүртгэжээдэг. А энэ дээр бол Монголын мазалаа хэмэлт дагуул буюу Нум садныг бол одоо анхны хэмэлт дагуул болж ингэж бүртгэгдсэн гэдэг юм бичиг баримтууд бол ингэж аль бисаар гардаг. Энийг та нар өөрсдөө бас нүби сайт руу ороод үзэж болно. За тэгээд ер нь сансарт хөөрөөд ажилласнаасаа хойш бол 1 жил 11 сар 8 өдөр буюу одоо яг 707 өдөр сансарт байсан. За тэрнээс яг задгаа сансарт гараад ажилласны тооцсон бол 675 өдөр ажилласан. Тэгээд бидний нөгөө өндрийн хэмжээсийг бол ингэж гаргаж ирсэн байгаа. Одоо яг мазалаа хэмэлт дагуулууд яг ийм байдлаар өндөр нь буурч ингэж 2019 оны 5 сарын 12-нд ингээд задгаа сансарт руу ороод ингээд задгаа сансарт орсон гэж яриад байна. Йоо, агаар мандал руу ороод агаар мандал руу унаад гэсэн үг л дээ нэгсэн доо. Унаад шатаад алга болно. Тэрнээс өшөөл нөгөө юу гэж байхгүй. Сансрын хог болоод тэндээ үлдэнэ гэсэн юм байхгүй. А нөгөө талаас бол дэлхий дээр унаад энэ тэнд очиод ямар нэгэн осол аваар үсэн гэсэн юм байхгүй учраас бол ингээл алга болсон гэсэн. За. Тоогоор бол нэг иймэрхүү факт баримтууд бол байна. За энэ хэмэлт дагуулаас авсан тухайн сансрын орчны мэдээлэл, температурын мэдээлэл, дахиад эрчим хүчний өөрөх нөгөө нэг эрчим хүчний зарцуулалтын мэдээлэл, дахиад нарны тусгалын мэдээлэл гээд батарей дотоод мэдээллүүдийг бүгдийг ингээд бүртгэж авч ингэж нэг лог хөтөлдөг. За тэгээ энэ хөтөлсөн мэдээллүүд бол бүгд эрэнгээд байж байгаа. За энэ нь бол одоо ямар нэгэн зорилгоор бол бүгдийг ашиглаж болно. За одоо Монгол Улсын сургуулийн шинэ номын сангийн дээвэр дээр байгаа газрын станцын өрөөнд бол ингэ байж байгаа. За тийм байгаа. Тэгээ яг тэнд бол татаж авсан тийм датанууд байж байгаа. Тэгээд энэ төсөлтэй холбоотой эрдэм шинжилгээний хурал, эрдэм шинжилгээний пепперүүд бол ингээд олон улсын хурлуудад илтгэгдэж ингээд явсан юмнууд бол байж байгаа. За мөн одоо хиймэл дагуулын төслийн бас нэг онцлог бол нийгэмд маш их хүрдэг учраас энэ медиа болон хэвлэл мэдээллийн хэрэгсээр их цацагддаг. Ийм учраас бол одоо нөгөө хиймэл дагуулын төслийн стейкхолдер гэж ярьдаг да одоо яг хөрөнгө оруулагчдад бол маш их үр нөлөөтэй юм а гэдгийг харуулж байгаа. Энэ баг одоо бол баг 200 гаад удаа ингээд телевиз, радио юмар бол яг энэ төслийн тухай дэлхийн олон улсуудад гарсан байж байгаа. За энэ зөвхөн жишээ болгоод зарим нь харуулсан байна. Ган, Сенегал, UK энтрийн тухай мэдээллүүд байна. Гэхдээ энэ дөр бол Гантай холбоотой мэдээллүүд нь байх шиг байна. Монголтай холбоотой мэдээллүүд бол мөн ингээд байж байгаа. Нэг сонирхолтой юм бол 2017 оны 7 сарын 7-нд яг хэмэл дагуул сансарт гарч ажиллаж эхлэх үед бол манай мэдээллүүд бол маш их манай мэдээлэл хэрэгслүүдээр бол маш бага мэдээлэл хэрэгсэл явж байхад бол Шинхуа болон одоо BBC тэгээд энэ том Reuters Center гэсэн агентлагууд бол бүгдээрээ мэдээ гаргасан байдгийн тэгээд бид нар тэрийн сүүлд мэдээлэлтэй тэгээд тэгж биднийг бас ажиллаж л байдгийл юм байна л те. За түүнээс гадна за ерөнхий төслийг ерөнхийд ингээд уртаас нь аваад үзэх юм бол 2015 оны 10 сард анх баг бүрдээд ингээд Японд цуглараад тэгээд mission definition review буюу
даалгавар ямар даалгавартай байх вэ гэдгийг тодорхойлох ажлаас эхлээд энд амраа сууж байна, бие сууж байна, төрөө зогсож байна. За preliminary design review буюу одоо энэ загвар маань одоо нэгсэндээ инженерийн шийдэл гэсэн үгтэй, тэр маань ямархуу байна гэдэг дээр ингээд review хийх үеүүд гэж байдаг. Энэ бол хилэлцүүлэг буюу яг ингээд тэр процессыг батлах уугүй юу гэдэг байдлаар явдаг. За тэгээд хамгийн чухал нь бол энэ critical design review буюу одоо энэ систем инженерчлэлийн процесс дотор бол яг юм дагуулын процесс гол явдаг процессууд л да. Аа мөсөн захирал очоод энэ бусад улсын төлөөлөлтөд цуг ингээд яг энэ workshop байдлаар хийсэн бид нар цохон дагуулсан тэрэнд оролцоод байж байгаа тухай зураг байна 16 оны 6 дугаар сард. За түүнээс хойш бол инженерийн загвар ингээд дуусаад туршилт хийгээд түрүүний хийсэн туршилтуудыг хийгээд энэ long distance test гэж байна. Энэ төрөө сууж ирэх энэ яадаг гэхээр холын зайны холбооны холбоо харилцааг нь бол тестэлдэг. Attenuator буюу одоо хуурамч саад гэх юм уу одоо юу гэдэг нь сааруулагч тавьж байгаад ингээд гол функцүүдээ шалгаад шалгаад ингээд тэгээ энэ бүх процессыг бүр ингээд анх ингээд цаасан дээр ингээд буулгахаас эхлээд хэмэл дагуулаа хүлээл гэж хүртэл бүгдийг нь өөрсдөө хийгээд ингээд дуусгасан байдаг. Тэгээ улмаар бол 7 сартаа ингээд цадгаан сонсолт гарч ажилласан ийм байж байгаа маа. Тэгээд одоо яг энэ төслийн үрэнд бол бид нэр олон улсын нэгэн сайн хамтын ажиллагаатай болсон энэ найз нөхөд болон залуу гадны орнуудын сансрын агентлагуудад ажиллаж байгаа залуучуудтай бол энэ шууд төслийнхаа үрэнд хамтын ажиллагаа өргөжсөн байж байгаа. За энэ газрын зураг дээр зөвхөн бидний холбоотой яг энэ улсуудын өнгөөр бодсон байдал нь харагдаж байна. За энэ ингээд SpaceX-с хөрсөн уг нь Японы Цукубагаас хөрөх байсан. Тэгээд юу танагийн шимээс хөрөх байсан. Тэгээд болоод SpaceX-с хөрсөн байгаа. Тэгээд энэ нэг олон улсын сансрын станцын каргоор цуг яваад 7 сарын 7 хүртэл 6 сарын 4-өөс 7 сарын 7 хүртэл сар гарсан байсан. Одоо нэрээ сансарт гарсных нь бас ой болох ч юм ба шүү дээ 7 сарын 7-нд. Тэгээд хамгийн сүүлд байна. Энд ингээд хөвөл цаашаа ингээд дэлхийд тороод явчихсан. Тэгээд анхны сигналыг бол 7 сарын 9-нд хүлээж авсан байт мазалгаас. За энэ манай төлөөлөл одоо манай ер нь бол тэгэл манай дарга нар л Америкт ч очсон, iPhone-д ч очсон л доо бид нар бол одоо яг хойноол байсан гэсэн. Би үл Монголд тухайн үед хальт Монголд ирсэн байсан. Төрөө энд Японд байсан. Тэгээ энэ яг бас задгаас сансад гарч байгаа процесс Японы JAXA-гаас дэлхийд шууд дамжуулж ирсэн, лайв хийж ирсэн. Тэгээд төрөө сэтгэлийн үгээ хэлжсэн байна. Цаана нь бол олон улсын нөгөө залуучууд дандаа даалгавартайгаар ингээд олон улсаас ирсэн залуучууд төр цаагаар байж байгаа. За энэ төслийн үед лабораториуд байна. Туршилтын үед эвдэрсэн чипнүүд харагдаж байна. Монголоос очсон байсан багш харагдаж байна. Камерын туршилт харагдаж байна. Нарны дэлгэцийн туршилт харагдаж байна. Энэ нөгөө нэг төрийн дуулал яг вакуум оршноос татаж авсан төрийн дуулал. Тэгээд хамгийн сүүлд татаж авал тэгэл хүлээлгэж өгсөн байт энэ. За энэ яг ингээд бүх юмнууд хийжсэн процессын зарим зургнууд харагдаж байна. Тэгвэл гурав яг хамгийн сүүлд нь цэвэр өрөөнд ингэж огцраад яг энэ зургийг бол хамгийн сүүлд яг JAXA төгтөлгөж өхийнхөө өмнөхөн яг дараад ингэж ингээд цааш нөгөө дахиж бол харахгүй шүү дээ хэлсэн юм аа. Тэгээ ингээд төсөл бол мазалаа юм даа болон төсөл дууссан байгаа. За тэгээд баярлалаа. Миний яг мазалаа юм даа болтой холбоотой ярих арай бол ингээд дуусч байна. За баярлалаа Эрдэнэтер доктортой. За дараагийн илтгэгч маань Инх 50 инженер байгаа. За тэгээс өмнө дурдсанчлан 2009 онд Канадын British Columbia Technology Institute-ийг агаарын хөлгийн ашиглалтын инженер мэрэгчлэр төгссөн. 15 онд Шүтээшлийн механик тээврийн сургуулийг нисэх техникийн механик инженер, 18 онд Франц улсын агаар сансрын дэд институтыг агаар сансрын хөдөлгүүр инженер мэрэгчлэр бас магистрээр төгссөн. За тэгээ 9-15 онд Мьятад агаар хөлгийн ашиглалтын инженер, 17-18 онд Франц улсын үндэсний эрдэмшилгээний төв төсрэлтийн хөдөлгүүрийн асфальтын судалгаа, 2018 оны циклийн Швейцар улсад агаарын хөлгийг гэрчилгээжүүлэгч инженер мэрэгчлэр бас ажиллаж байгаа. Тэгээд мөн 2019 оноос эхлэн бага уурын судалгааны туршилтын пужингийн төсөлтөөр хөдөлгүүр туршилтын системийг хариуцсан ерөнхий инженер ажиллаж байгаа гэдэг энэ бол маш их сонирхолтой төсөл байгаа. Тэгээд
Ихтэйний илтгэлийнхэн сэдв нь маань сансрын тээвэрлэгч пуужингийн технологи ба Монгол улсад хөгжүүлэх боломж гэдэг илтгэл байна. Тийә. За сайн байна уу? Юуны өмнө одоо энэхүү хэлцүүлгийг санаачлан зохион байгуулж буй Америкийн Монгол судлалын төвийн хамт олонд талархлаа илэрхийлье. Намаг Батөрийн Ихтэйн гэдэг Франц улсын агаар сансрын дээд институтыг агаар сансрын хөдөлгүүрийн инженерчлэл мэрэгчлэр төгссөн. За одоогоор яг мэрэгчлэрээ дагаврын судалгааны туршилтын боочин дээр төсөлтөр одоо хөдөлгүүр туршилтын системийг хариуцсан ажиллаж байна. За өнөөдрийн хилцүүлэгт сансрын тээвэрлэгч боочингийн технологийн тухай за Монгол улсад хөгжүүлэх боломжийн тухай ярилцсан. За хилцүүлгээ эхлэхээс өмнө бас нэг зүйлийг тодруулсан дээр болоо пуужин гэхээр одоо манайхан дайн байлдааны зэвсэг мэтээр ойлгодог. За ухта энэ мэдээж цэргийн технологид одоо адилхан боловч ашиглалт нь өөр. За тэгээд үүнээс одоо ялгаж салахын тулд энэ сансрын тээвэрлэгч гэсэн нэрийг оруулсан байгаа. За энэ технологи нь асар том цар хүрээтэй олон талын үйл ажиллагааг хамарсан байдаг болохоор одоо өнөөдрийн бидний хилцүүлэгтээ бүгдийг ярих гэж бол барахгүй детальны ярьж бол амжихгүй. Тэгэхээр зүгээр товч товч дурдаад тэгээ яг өөрийнхөө одоо технологи талаас өөрийнхөө мэрэгчлэлтэй холбоотой хэсгийг баг зэрэг детальны ярьсан зүг баха гэж бодож байна. За ингээд эхэллээ. За агуулгын хувьд бол юм байна. Буужингийн технологийн тухайд инженерчл Монгол улсад хөгжүүлэх боломж. За эхлээд товчхон түүхийн тухай ярих гэж бодож байна. За буужин буюу одоо манайхан заримдаа цойлор гэж нэрлэдэг. Энэ бол ерөөсөө агаар сансрын орчинд ажиллах чадвартай түлшээ одоо өөртөө авч нисдэг ийм нисэх аппарат байгаа. За түүхийн хувьд гэвэл 19-р зууны төгсгөл болон 20-р зууны их үед одоо онлайн суур болон туршилт судалгааны ажлууд их эд өрнөж эхэлсэн. Жишээлбэл хувьс маста биеийн хөдөлгөөний тэгштгэл буюу одоо идеал буужингийн тэгштгэлийг Орсын эрдэмтэн Константин Циолковский гаргасан байдаг. Циолковский. За Америк нэгдсэн улсаас зохион бүтээгч инженер Роберт Годдард хамгийн анхны шингэн түвшинд буужингийн хөдөлгүүрийг хийж туршсан байдаг. За мөн зөвлөл холбоот улсын инженер Сергей Королев хамгийн анхны одоо хиймэл дагуулах Спутник, за мөн хамгийн анхны хүнтэй нислэгийн буужингуудын хөгжүүлэлт бол маш үнэтэй хувь нэмрээр оруулсан байдаг. За Германы инженер дараа нь Америк нэгдсэн улсын инженер болсон иргэн болсон Вернер Вон Браун гэж инженер байгаа. Энэ бол та бүхэн мэдж байгаа анхны V2 баллистик буужин зохиосон дэлхийн 2-р дайны үед. За дараа нь Германд очиод саран дээр буух одоо анхны хүнтэй нислэгийн буужингийн хөгжүүлэлтэн дээр ажилласан. Маш үнэтэй хувь нэмрээр оруулсан. Дараа нь Германы мөн эрдэмтэн инженер Херман Оберт гэдэг хүн байна. За энэ хүн бол сансрын нислэгийн талаар маш их одоо онлууд гаргасан байдаг. За Францын инженер Роберт Ино Пелтери цөмийн энергийг одоо пуужинд ашиглах талаар тус тустай маш үнэтэй хувь нэмрээ олсон. За эдгээр ихнүүдийг бол ерөнхийд нь одоо пуужингийн технологийн пионерууд буюу одоо үндэслэгчид тийм ээ алдарчулсан байдаг. За дараа нь дэлхийн 2-р дайнд дайны үед бол одоо энэ пуужингийн технологи бол өсрэлт бол гарсан. Одоо технологийн ололт нээлтүүд маш ихчтэйгээр одоо дайн байлдааны улмаас тий бибиндээ одоо дарахын тулд энэ технологи бол их хүчтэй хөгжиж эхэлсэн. За энэ зурганд одоо V2 пуужин харагдаж байна. Катюша байна. За энэ пуужингийн хөдөлгүүрийг ашиглаад байна. Нисэх одоо төхөөрөмж хийсэн байна. За тэрэлдэд сумуудыг бас
пужинг технологид ашигласан байна. За хүүтэн дайны уудад бас л мөн бибиийнх одоо дээр гарахын тулд өрсөлдөөний одоо үүднээс технологийн пужингийн технологийн өсөлтүүд бас гарсан байгаа. За та бүхэн мэдж байгаа анхны хиймэл дагуулс бүтник анхны үнтэй нислэг анхны сарн дээр буусан үнтэй нислэг гээд энэ нь бол тэгээд анхны гээдэх одоо пужингийн технологийн одоо олд амжилтууд бол энэ гүтэн дайны үед гарсан байдгаа одоо өөрөөр бид нэр сансрын уралдаан гэж бас нэрлдэг. За харин орчин үед бол дээрх одоо гарч исэн энэ өсөлтүүд бол бас дахин шинжлэгдэж технологийн дэвшил одоо инновац гарсан онжилтууд байна. За пуужингийн юу сансрын станцууд гарч байна. Пуужинг ашиглаад за олон дахин ашигладаг пуужингийн системүүд үүссэн. Одоо тэрийг бас ашиглаж байгаа. За тэгээд цаашаа гариг орондын нислэг. За мөн одоо өөр гариг дээр очиод очих тэр сансрын аппаратуудын чадамжийг сайжруулж ирсэн. За одоо цаашлаад ангар дарга руу хүнтэй нислэг хийхээр одоо төлөвлөж байгаа. За зорилт болон төрлийн хувьд. За энд бол ерөөсөө юу зэргийн зорилттэйг бол оруулаг байгаа. За зорилт гэх юм бол пуужин бол ерөөсөө тээврийн төхөөрөмж. Юуг тээрлэх вэ гэвэл хүн байна. За хиймэл дагуул байна. За ямарваа одоо сансрын станцд байх одоо ачаа тээврийн ачаа байна. Одоо хоол ундас хэсүүлээд. За тоног төхөөрөмж байна. Одоо ийм ачаануудыг сансарт өөрөх үүрэгтэй байгаа. За төрлийн тухай авч үзэх юм бол ерөнхийдөө үндсэн одоо бидний мэддэгэр бол хатуу шингэн хос гэсэн төрлүүд байдаг. За хамгийн түгээмэл ашиглалт нь болохоор хатуу болон шингэн төвшд хөдөлгүүртэй пуужингууд байна. За энэ хөдөлгүүрийн тухай дараагийн слайдын дээр дэлгэрэнгүй тайлбарлана. За энд хос төвшд хөдөлгүүрийн тухай бас нэг жоохон тайлбар хийлээ. Энэ хос төвшд хөдөлгүүр гэдэг нь болохоор одоо дээрх энэ хатуу шингэн төлөвтэй байгаа энэ боцыг хойлон ашигласан байдаг. За үндсэндээ пуужингийн одоо түлшийг бол пропеллент гэж хэлдэг. Тэр нь болохоор түлш сэтүүлэгч хоёроос бүрдсэн байдаг. За түлш нь болохоор энэ хос түлш пуужа хос хөдөлгүүрт пуужин дээр болохоор хатуу төлөвтэй байдаг. За эсэлтүүлэгч нь болохоор шингэн төлөвт байдаг. За ерөнхийдөө энэ гурван төрлийн пуужинг одоо хими пуужинг гэж нэрлэдэг байгаа. За цаашлаад цүмийн хөдөлгүүртэй болон цахилгаан хөдөлгүүртэй пуужин байна. За энэ төрлийн хөдөлгүүрт пуужинг сансрын гүний нислэгт зориулагдсан. Одоогоор зөвхөн цахилгаан хөдөлгүүрийг ашиглаж байгаа. За цүмийн хөдөлгүүрийг ойрын жилүүдэд сансарт одоо туршгаар төлөвлөж байгаа юм билээ. За ажиллах зарчмын хувьд гэвэл хамгийн энгийнээр тайлбарлахад Ньютоны 3 дугаар хуулийн зарчмаар ажиллана. За сопло одоо энэ пуужингийн сүүл хэсэгт байгаа энэ цоргоноос маш хурдтай халуун хийний масс нь эсрэг чиглэлд ингээд түлхэх момент өгдөг. За ингэснээр одоо пуужинд дэшээ хөөрч ажиллана. За өөрөөр тайлбарлах юм бол энэ хөдөлгүүр нь бол ерөөсө дулааны энерги кинетик энергид хуваарч өгч байгаа юм аа. За хөөрлтийн үед пуужинд үйлчлүүлдэг аэродинамикийн хүчнүүд нь сүргээр нөлөөлдөг. За энд одоо drag буюу одоо G
чангаах хүч байна. Энэ болохоор агарын эсэргүүцлийн хүч гэсэн үг. За өөрөөр энэ лифт байна. Лифт нь болохоор хөөрөлтийн хүч гэсэн үг. За пууч маань өөрөө одоо яг тэгшхэн ихц дэш нисэх ёстой. Ямар нэгэн одоо хоёр талдаа ч юм уу аль нэгэн талдаа ингээд лифт юм уу тийм одоо хөөрөлтийн хүчийг үүсэхгүй байх ёстой. Хэрвээ үүсэх юм бол докторгүй байдал үүсээд нэгсэндээ пууч маань одоо энэ одоо зурган дээр үзүүлж байгаа юм шиг эргэлтэнд ордог спин. За энэ спинэс спинд орохоос өмнө шаардлагатай маневрууд хийдэг. Ихэнхдээ ер нь хөдөлгүүрийн тусламжтайгаар маневруудыг хийдэг. За агаар мандлаас гараад сансрын орчинд тойрог замд хүрэх хурдан дэлхийн тэнгилэг эргэлтийн хурдыг ашигладаг байгаа. За энэ нь экватор дээр 460 м/с байдаг. Энэ нь бол пуужинд бол одоо эргэн нөлөө үзүүлдэг. За дээр нь одоо таталцлын хүчнээс шалтгаалх хурдны алдагдал байна. За жолоодлогын алдагдал байна. За эдгэн нь бол агарын эсэргүүцлийн хүч. Эдгэн нь бол пуужинд бол одоо сүрэг нөлөө үзүүлдэг. За аэродинамикийн тогтворгүй байдлаас гадна шаталтын тогтворгүй байдал гэж байдаг. За их биений тогтворгүй байдал гэж байна. Түлшний цалгилтын динамикийн тогтворгүй жилт гэж байна. Тэгээд эд хэд хэдэн юм тогтворгүй байдлууд байдаг. Тэгэхээр одоо пуужин бас ажиллагаа бол бас тийм ч амар биш байх нь. За хөдөлгүүрийн ажиллагааг ярихаас өмнө за пуужингийн ерөнхий ажиллагаан дээр одоо нарийн нар тайлбарлахад маш олон ерөнхий системүүд ажиллаж байдаг. За жишээлбэл хөдөлгүүрийн ажиллагаанд олон тооны эдэнгүүд үүрэг гүйцэтдэг. Одоо энэ зургийн дээр харагдж байгаа бол турбо памп гэж нэрлэдэг. Турбо шахурга. За энэ эдэнг нь болохоор пуужингийн одоо хөдөлгүүрийг түлшээр тасалталгүйгээр тогтмол даралтаар хангаж байдаг. За энэ талаар бас нарийн дараагийн слайдн дээр тайлбарсан байгаа. За мөн доктортой одоо жигд шатаах үүднээс түлш эсэлдүүлэгчийн холимогийн харьцаа маш чухал байдаг. Тэгээ ерөнхийдөө бол хатууд биш шингэн түлш пуужин дээр аль болох баяжмал байдалтай харьцаагаар шатдаг. Юу гэсэн үг вэ гэхээр одоо эсэлдүүлэгчсээ илүү түлш нь илүү байдаг. За тэгээд цацлуур шатаах камерын хийц зэрэг одоо хэд хэдэн ерөнхийдөө ийм асуулт бодлогуудыг зөв хэрэгтэй байдаг. За дараа нь ажиллагааны хувьд гэвэл гайдэнс буюу удирдлага. Удирдлагын хувьд одоо пуужин дээр суурилсан олон тооны мэдрэгчүүд, радио холбоо, байршил тогтоогчийн тусламжтайгаар пуужингийн одоо аттитюд буюу тэнхлэгээс хамаарсан байрал дээр үндэслээд жолоодлогыг хийдэг байгаа. За одоо энийг болохоор гимбол гэдэг. За энэ нь болохоор ямар үүрэгтэй гэхээр пуужингийн одоо энэ аттитюд буюу энэ тэнхлэгээс хамаарсан энэ байралтыг одоо аль болох тогтвортой чигин жолоо хийх үүднээс энэ хөдөлгүүрийн ийм маневрыг ашигладаг. За инженерчлэлийн хувьд гэх юм бол систем ярих хэрэгтэй. За пуужингийн инженерчлэл бол систем инженерчлэлээр хийгддэг. За үндсэндээ дөрвөн систем хуваадаг байгаа. Payload буюу ачаа, одоо structure буюу их бий, хөдөлгүүр propulsion буюу хөдөлгүүр, guidance буюу удирдлага гэсэн ийм систем хуваадаг. За үүнээс гадна пуужингаас тусдаа газрын станцын бас систем байгаа. За энэ талаар дараа нь ярина. Ачааны систем нь ачаагаа одоо тээж нисч явахтай найдвартай чичиргээ багтаагаар хадгалах хэрэгтэй байдаг. За хэрвээ хүн тээвэрлэх юм бол услын үед одоо нисэх багийг аюулгүй аварч пуужингаас салах хэрэгтэй. Маш нарийн
гэж зохион байгуулалттай систем байгаа. За эхбиний систем нь болохоор хөдөлгүүрийн болон ачааны хэсэг одоо энэ нийтд нь тэр чигээр нь аавна гэсэн үг. Найдвартай холбож өгөх хэрэгтэй байдаг. За буужинд үзүүлэх механик ачааллыг жигд хуваарлах үүрэгтэй. За гайденс буюу удирдлагын системд буужин нь бол ерөөхдөө бол одоо буужингийн тарих гэж хэлж болно. За хөдөлгөөр болон ачааны хэсгийн бүх удирдлагууд нь гайденсаар дамжигддаг байгаа. За буужин дээр түрүүн хэлсэн буужин дээр суурилсан олон тооны мэдрэгч сенсор одоо холбооны хэрэгслийн тусламжтайгаар буужингийн одоо удирдлага жолоодлогыг хийдэг. За газрын станцын хувьд гэвэл энэ бол буужингаас тустай жоохон operation тал руугаа гэсэн үг, үйл ажиллагааны тал руугаа. За энд болохоор хөөргөх бүс байна, хяналтын төв байна. Одоо түвшний сумлага, засвар үйлчлэгээ гэх мэт олон тооны ажлуудыг гүйцэтгэдэг газар байгаа. За хөдөлгүүрийн системийн инженерчл. Буужингийн одоо ямар үйл ажиллагаа, ямар даалгаварт, ямар өндөрт гарах гэдгээс хамаарч үндэслэж хөдөлгүүрийн дизайн тооцооллыг хийдэг. За ямар хэмжээтэй ачаа хаашаа хөөрөх вэ гэдэг энэ асуултанд одоо хариултахын тулд энэ хөдөлгүүрийн бүтээн гэсэн үг. За хөдөлгүүрийн системд одоо үндсэн ангиуд болох одоо түлш, турбо памп буюу турбо шахварга, асаалт, шатах камер, сопло гэсэн ийм идэнгүүдээс бүрдсэн байдаг. За түлшний түл байдлаас хамаарч хөдөлгүүрийн бүтэц баг зэрэг өөр байдаг. За энэ ихний энэ хэсэг дээр байгаа улаан энэ синхро 2 бол энэ улаан нь болохоор RP-1 буюу rocket propellant гэсэн одоо Пожингийн шингэн түлш байгаа. А энэ синхро нь болохоор шингэн хүчил төрөгч байгаа. А энэ хоёр дахь энэ хэсэгтэр нь болохоор хатуу түлш байгаа. За энэ дээр болохоор хоёр төрлийн түлш хатуу түлш дотор хоёр одоо төрлийн түлшийг үзүүлсэн байна. Нэг нь болохоор ийм нэг хөндөй ийм хоолойтой, нөгөөд нь болохоор ийм зургаан шиг ийм фин одоо залууртай гэх юм уу тийм ийм хэлбэртэй байна. За хатуу түлш хөдөлгүүрт бол ямар нэгэн тийм эргэлддэг комплекс тийм машинт идэнг бол байдаггүй. Маш энгийн зохион байгуулалттай. Хатуу түлшийг гаргаж авахтаа тусгай одоо хэвэнд цутгадаг. За энэ цутгсан энэ хэвэн болохоор гарах тэр тэрэлтийн хүчрэхийг тэрэлтийн хүчийг тодорхойлж өгдөг. За энэ юутай холбоотой гэхээр хатуу түлшний шатах талбай гэж байдаг. Энэ шатах талбай нь түлшний хэв хэлбэртэй шууд хамааралтай юм аа. Жишээ нь одоо энэ одоо хөндөний юм хоолон дээр шатах талбайгийн энтэй ингээд харьцуулдаг үзэхээр энэ илүү шатах одоо талбай ихтэй гэсэн үг. Энэ бүх одоо энэ залуурууд бүгдийн тооцох хэрэгтэй. Тэгэхээр энэ шатах талбай их байх тусмаа энэ буужингийн одоо хатуу түлш буужингийн тэрэлтийн хөдөлгүүр тэрэлтийн хүч нь их байна гэсэн үг. За энэ болохоор доотлын энэ зураг нь болохоор хатуу түлш хөдөлгүүрийн түлшний энэ бүтцийг үзүүлсэн байна. Доороос нь харсан байдлаар. За frost гэдэг нь болохоор нэг тэрэлтийн хүчээ хэлж байгаа. За тэрэлтийн хүч хугацаанаас хамаарсан график байгаа. За шингэн түлш хөдөлгүүр нь бусад хөдөлгүүрээс арай илүү төвөгтэй одоо олон эд ангиудаас бүтсэн байдаг. Энэ нөгөө нэг турбо памп буюу турбо шахурга яаж ажиллуулах вэ гэдгээс хамаарат хэд хэдэн одоо циклүүд байдаг. За одоо энэ fuel pump гэж нэг oxidizer pump, жишээ нь одоо энэ expander cycle гэдэг энэ дээр жишээ авч үзье.
Эдэн нь болохоор бүгдөө нэг одоо голчонд орсон холбогдсон байгаа. Энэ турбиныг эргүүлснээр энэ хоёр памп маань ажиллана гэсэн үг. Тэгэхээр энэ турбиныг яаж эргүүлэх үү гэдэг нь болохоор одоо энэ түлшний одоо энэ хүйтэн түлшин халуун энэ одоо юунда heat exchanger-тэй ороод дээшээ энэ түлш маань өөрөө тэлж өгнө. Тэгээ тэр тэлж байгаа тэр хийн энэ турбиныг эргүүлнэ гэсэн үг. Тэгээ энэ болохоор expander cycle гэж нэрлэж байгаа. Гэх мэтчлээ яг одоо турбиныг яаж эргүүлэх үү? Одоо түүнээсээ хамаарат энэ циклууд нь өөр өөр байдаг. За түлш эсэлдүүлэгчийг түлш эсэлдүүлэгч гээд хоёр тустай бодис байгаа. За энэ хоёрыг одоо шатах камерт шахаж өгнө. Үүнээс өмнө түлш эсэлдүүлэгч хоёрын тусгай одоо удирдах хавхлага ороод тэр удирдах хавхлага нь ямар харьцаагаар түлш эсэлдүүлэгч хоёроо одоо энэ шатах камертаа оруулах вэ гэдэг хуваарлаж өгнө гэсэн үг. За тэгээд түлш эсэлдүүлэгч нь шатах камерт тусгай юм цацлуур буюу инжектор плейт гэж нэрлэж байгаа. Энгээр орох хэвээр. За энэ нь ямар учиртай вэ гэхээр нөгөө хоёр бодисын хооронд нь одоо мөргөлдүүлж өгдөг. Тэгээ мөргөлдүүлснээр тэр хоёр бодисын droplet буюу тусла нь жижигэрч өгнө. Жижигэрнэ гэдэг нь одоо нэгсэндээ нөгөө түлшмүүд маань тоосон зэр байдалд орно гэсэн үг. Тэгэхээр хэдий одоо droplet маань одоо тусал маань жижигхэн байна. Төдий ч нэг их сайн энерги гаргана. За одоо энэ түлшний одоо цоцлоор одоо ажиллаж байгаа байдал харагдаж байна. За шатах камерт одоо энэ хэсгийг шатах камер гэж нэрлэдэг. Combustion chamber. Энэ нь болохоор асаагууртай. За одоо даралт температурыг мэдэрдэг ийм сенсоруудтай байдаг. За холилдсон түлшийг шатаагаад цааш нь энэ одоо спло буюу одоо энэ цорго энэ хэсгээр гаргана гэсэн үг. За шатах камерыг бол ерөнхийд нь бол молибден дисилсид гэсэн одоо бодисоор бүрхсэн необемийн хайшаар хийдэг байгаа. Энэ төрлийн материал нь бол халуунд маш төсвөртэй. За тэгээд одоо энд ингээд анзарч байгаа бол энд нэг хэсэг юм нүх гэхээр юм нэг юм юмуд байна. Энд сэтг шиг юм хэсгүүд. Эдгээр нь болохоор ерөөсө хүргүүрийн үйл ажиллагаа ашиг хүргүүрийн үйл ажиллагаанд ашигладаг. За зарим тохиолдолд энэ хэсгэр хүйтэн түлш явж идэг. Хүйтэн түлш явж байгааснаар нөгөө шатах камерын сопло уу юм одоо цоргын энэ хэсгийг хөргөж өгдөг. Бас хитрхи өндөр температурт хүрхгүй тулд тэгээд дээрэс нь эсрэгээрээ нөгөө халсан түлш маань дээшгээ яваад нөгөө турбинаа эргүүлдэг байгаа. За сопло буюу хөдөлгүүрийн сүүл хэсэг байна. Энэ хэсэг тань цаашаа өшөө тасалдсан байна. Өшөө ингээд доошоо үргэлжлээд явсан байдаг. За сопло буюу одоо энэ хөдөлгүүрийн сүүл хэсэгт байрлахын цорго нь дулааны энерги кинетик энерги шилжүүлэх төхөөрөмж юм аа. За сопло-ны хоол энэ хоол тэгээ доор энэ гарах хэсгийн энэ диаметр. За тэгээд оролтын энэ үнцэг, гаралтын энэ үнцэг эдгээр нь болохоор энэ нөгөө тэрэлтийн хүчтэйг шууд хамааралтай байдаг. Тэгэхээр одоо дизайн тооцоолол хийхдээ энэ параметруудыг чухалчилж авдаг байгаа. За пужингийн одоо энэ технологийн ирээдүйн чиг хандлагын тухай бас жоохон баг зэрэг ярив. За
хуучингийн болон сансрын технологийн ирээдүйн чиг хандлагыг харахад ирэх 10 жилд бага уурын хуучингийн эрэлт хэрэгцээ буурахгүй байнгын эрэлттэй байхаар харагдаж байгаа. За бүр энэ судалгаа гарсан байгаа. За энэ нь болохоор юутай холбоотой гэхээр сансарт гарах энэ ачаа овор хэмжээ одоо жижигэрч байгаатай холбоотой юм аа. А тэгээ дээрэс нь одоо цаг хугацааны хувьд бол бага уурын пуужин бол уян хатан байдаг. Ямар нэгэн тийм одоо том уурын пуужин шиг тэгж хугацааны одоо шалтанд орно гэж байхгүй. За бус хугацаа бас хурдан. За хөөргөх одоо үртгийн хувьд бол бас хямд байдаг. За технологи талаас харах юм бол 3D хэвлэх машин, түлшний шинжилэл, дахин ашиглах зэрэг энэ төвшлүүд бол одоо илүү хурдтай хөгжиж байна. Цаашид улам боловсронгуй болох магадлалтай байгаа. За та бүхэн сонссон бол одоо Relativity Space гэдэг компани байгаа. За дээрэс нь Copenhagen Suborbital гэдэг бас компани байгаа. Эдгээр бол ерөөсөө пуужингийнхаа хөдөлгүүрийн эд ангиудыг дандаа 3D принтерээр хийж байгаа. За энэ л маш одоо өндөр дэвшил одоо пуужин бүтээх хугацааг бол огцон бууруулж байгаа. Явчлаа. За дээрэс нь үн өртгийн хувьд бас боломжийн хямд байгаа. За түлшний хувьд гэх юм бол одоо сүүлийн үед бол шингэн метаны түлшийг бол хэрэгжилж эхэлж байна. За шингэн метан болохоор хөдөлгүүрийн үзүүлэлтэнд бол маш таатай байдаг. Эерэг нөхцөлийг одоо бүрдүүлдэг нь перформанс талаас гэсэн. За дээрэс нь үйлдвэрлэхэд хямд, амархан. Та мөн сансрын холын нислэг ялангуяа одоо ангараг дээр очлоо гэхэд ангарагаас метана түлшээ одоо метаныхын түлшийг ангарагийн атмосферээс олборлоод гарах юм боломжтой байгаа. Тэгэхээр энэ төрлийн түлш бол одоо айгуу тийм таатай байна. За явчлаа. За орчин үед пуужин хамгийн багадаа хоёр шатл буюу одоо хоёр ухсраагаар сансарт гардаг. Тэгвэл ганцхан ухсраагаар сансарт гарахын технологиг Английн Reaction Engines гэдэг компани туршихаар зэхэж байгаа. За эдний энэ бүтээсэн Sabre гэдэг нэртэй энэ хөдөлгүүр байдаг. Энэ хөдөлгүүр нь болохоор атмосферийн орчинд ажиллана, мөн сансрын орчинд ажиллана. За ийм төрлийн шинэ технологиуд одоо удахгүй гарахаар зэхэж байна. За цаашлаад цөмийн хөдөлгүүрийн хөдөлгүүрүүдийг бол одоо 1960 онуудад туршиж байсан. За тухайн үед одоо санхүүгийн нөхцөлөдлөс за дээрээс нь технологийн чадамж, материалын одоо олдцол зэргээс хамаарад зогссон байдаг. За одоо харин сүүлийн үед одоо ирээдүйд бол энэ төрлийн хөдөлгүүрийг дахин одоо хөгжүүлээд тэгээд сансарт турших талаар бол судлагдаад эхэлсэн байгаа. За хэрвээ энэ цөмийн энэ хөдөлгүүртэй энэ пуужин сансарт ашиглах юм бол одоо энгийн энэ нөгөө химийн пуужингаас бол хэд дахин маш өндөр чадамжтай чадвартай ангарах гариг руу бараг 3 сарын дотор очихоор тооцож байсан. За шаталтын шин горим буюу одоо тесрэлтийн хөдөлгүүр гэж нэг шинэ концепт байгаа. Энэ тесрэлтийн хөдөлгүүрийн энэ жижигхэн хэсгээр нь миний бие ажиллаж исэн. За энэ төрлийн хөдөлгүүрийг тайлбарлая. Тэрэлт хөдөлгүүрийн шаталт нь тогтмол даралтын орчинд явагддаг. Юу гэсэн үг гэхээр шатсан хийн тэлж байдаг. Тэгвэл шаталтыг тогтмол эзлэхүүний орчинд явуулах юм бол шатсан хийг тэлэхгүй, шатсан хийн одоо даралт нь огцон өснө гэсэн.
Тэгэхээр тэр огцон өсөж байгаа даралтыг энэ төсрэлтийн хөтөлбөр гэдэг энэ хөтөлбөрт ашиглах юм бол одоо одооний ашиглаж байгаа энгийн тэрэлт хөтөлбөрөөс 3 дахин илүү хүчин чадалтай байна. За энэ бол ирээдүйн зорилт байгаа. Purdue их сургуулийн одоо эрдэмтэд инженерүүд энэ төрлийн хөтөлбөрүүдийг туршаад эхэлсэн. За манай миний сурч исэн сургууль бас энэ төрлийн хөтөлбөрүүдийг туршиж исэн. Бичлэг үзүүл гэсэн чинь. Энэ төрлийн хөтөлбөр нь зөвхөн энгийн хөтөлбөрүүдээс бол combustion chamber буюу одоо нэг шатах камер маань тогтмол эзлэхүнтэй ямар нэгэн тийм тэлэх боломж хийг одоо тэлэх боломж байхгүй. Тэгэхээр тогтмол ийм эзлэхүнтэй орчинд шаталт явуулна гэх юм бол нөгөө тесрэлт гэдэг юм маань үүснэ. За миний би болохоор яг энэ төрлийн хөдөлгүүрийн асфальтын систем дээр ажиллаж байсан. Энэ одоо эргэлдэж байгаа энэ хоёр юм болохоор шок гэж нэрлэдэг байгаа. Энгийн шатлалтан дээр бол шок үүсэхгүй. Шок бол зөвхөн тесрэлтэн дээр үүсдэг. За дараагийн хэсэг маань одоо энэ төрлийн технологиг Монгол улсад хөгжүүлэх боломжийн тухай бяцхан дурдлаад явъя. За юунаас эхлэх вэ? Юун түрүүнд бид одоо улсаараа үндэснээрээ нэгдсэн зорилготой амбицтай байх ёстой. Нэг зорилго эсвэл магадгүй одоо бидний эцсийн зорилго байхаар төсөөлж тэмүүлэх хэрэгтэй болов уу гэж би боддээ. За боловсролын салбар бол энд бол онцгой үр гүйцэтгэх нь одоо багаас нь эхэлж технологи инженерчлэлийн сонирхолтой болох хэрэгтэй хүүхдүүдийг хүүхд залуучдыг. За хүүхд залуучдын сонирхлыг татах одоо буужин загварын, нисэх загварын доор нь сонсрох дургуйн судлалын хобби клубүүдэд одоо явуулах хэрэгтэй. За үүн дээр бас төр засаг бодлогоор дэмжиж өгөх хэрэгтэй болов уу. За сансрын технологи пуужингийн инженерчлэл гэдэг бол асар том цар хүрээтэй. Пуужингийн инженер гэсэн мэргэжил бол байхгүй. За пуужингийн инженерчлэл маш олон тооны мэргэжилтэнүүд ажилладаг байна. Энд бол одоо физикч байна, математикч байна, химич байна. Айгүй олон шинжилгээ ухааны одоо үндэс суурьтай мэдлэгтэй судлаач инженерүүд ажиллаж байдаг. Тэгээд тэд цаашаа одоо хөрвөх хувьсах чадвартай байдаг. За хүүхд залуучдын сонирхол хобби клубүүдийг одоо дэмжиж өгөх хэрэгтэй. Багаас нь одоо эхлүүлэх хэрэгтэй. За бодлогоор үржүүлэх ёстой болов уу? Төрийн болон төрийн бос байгууллагууд бодлогоор дэмжих хэрэгтэй. За янз бүрийн загварын буужингийн уралдаан тэмцээнүүдийг одоо өргөн цар хүрээтэйгээр зохион байгуулж хүүхд залуучдын сонирхлыг татах хэрэгтэй. Би нэг бяцхан жишээ хэле. Одоо жил бүр манай улсаас одоо консорт гэдэг нэг төрүүн Эрдэнэбаатарын ирсэн тэмцээнд бол оролцдог. Маш идэвхтэй оролцдог. За сонирхуулахад манай механик тээврийн сургуулийн профессор Эрдэнэт багшийн удирдлагаар нисэх загварын спортын гигант клуб Монгол улсын их сургуулийн багш инженертэй хамтраад 2012 онд Испани улсад болсон консатын тэмцээнд Монгол улс 1-р байранд орсон. За Монгол улсад бол нийтдээ 3 удаа зохион байгуулж байсан.
За мөн 2016 онд Япон улсад болсон тэмцээнд дөрөвдүгээр байранд орсон гэдэг одоо олон амжилтуудыг үзүүлсэн байдаг. За энэ мэтчлэн ингээд пуужин загвар одоо нисэх загварын одоо үйл ажиллагаа явуулдаг бош клубүүд байдаг. Тэгээд энэ клубүүдээр бас хэрвээ хүүхдүүдээ одоо залуучууд өөрсдөө ингээд яг энэ пуужингийн технологиор ажиллая явуу гэх юм бол тэ энэ клубүүдээр бас оролцоод явахд бас зүгээр анхны одоо мэдгэтгэн мэдлэгийг олж авна. За энэ одоо 2016 онд хөргсөн пуужин байха. Гигант клубын хөргсөн пуужин байна. За бодлогоор гэх юм бол бас нийгэмд одоо энэ дэлгэрүүлэх үйлс боё одоо сошиал медиа ТВ нэвтрүүлэг. За одоо энэ Америкийн Монгол судлалын төвийн хамт олон гээд бодлогоор бол ингээд дэмжиж өгч байна. Энэ бол одоо маш бахархууштай. За сошиал медиа гэхээр одоо Facebook-оор одоо одоо сансар сохтргойг одоо ингээд сонирхдаг сонирхолтой тийм группуд байдаг. За тэн дээр ингээд хай ингээд харж байгаа айгуу гой гой мэдээллүүд бие биендээ мэдлэг өгөх ийм ажиллагаанууд явагддаг. За хөгжүүлэх боломжийн хувьд дотоодын нөөцийг харж үзэх юм бол бидэнд бол ер нь боломж бол байгаа. За түүхий эдийн үйлдвэрлэлээр авч үзэхэд бол металл үргийн үйлдвэрүүд бай, хими лабораторид, электрон кин лабораторид бай. Тгэрийг одоо ашиглаад бид нар одоо энэ технологид ингээд хүчээ авсраад орох боломж байгаа. Хүний нөөцтөр ч гэсэн бидэрт бас боломж бол байгаа. Одоо ингээд ундаг инженер доктор ингээд төгсөөд ингээд их орондоо ингээд ажиллаад сайхан ингээд үүлийг дэлгэрүүлж явж гээ. Энэ бол одоо маш зүйтэй одоо маш бахархууштай хэрэг юм. За эдийн болон оюуны материалын базыг дотоодоос бүрдүүлэх бол бүрэн боломжтой. За хууль эрх зүйн талаас гэх юм бол биднэрт бас жоохон баг зэргийн ажиллагаа хэрэгтэй байгаа. Яг одоо пуужингийн технологиг хариуцсан ч гэдэг юм одоо нисэх зөвшөөрөл олгодог тийм байгууллага гэх юм уу. Яг энэ тал дээр бол ерөнхийн ингээд системтэйгээр ингээд хууль эрх зүйн талаас ингээд оруулсан тийм одоо заалт гэх юм бол байхгүй. За энэ дээр бол тал талаас одоо салбар одоо мэрэгчлүүд хамтраад орондоо ингээд суугаад ярилцаад тэгээд энэ хууль эрх зүйн тал орчныг одоо бүрдүүлэх хэрэгтэй байгаа. За төсөлт нь одоо бидний одоо энэ хийж байгаа баг орны судалгааны пуужингийн талаар товчхон ярья. За энэ бол зөвхөн технологийн стартап. За зорилго нь бол одоо монголчууд өөрсдийнхөө одоо нөөц хүчин чадлаар ийм төрлийн пуужин бүтээгээд судалгаа явуулаад тэгээд энэ одоо өөрсдийнхөө capability буюу одоо чадамжаа үзье гэсэн зорилготой байна. Энд бол ерөөсөө янз бүрийн team тэн байлдаан зэрэг зэвсэгт бол ашиглан гэсэн тийм юм бол байхгүй. Цэвэр ерөөсөө demonstration буюу одоо технологийн үзүүлэн Монгол инженерүүд Монгол хүмүүстэй ийм юм хийж чадаад хөөргөж чадчихна гэдгийг л харуулах тийм зорилготой байгаа. За одоогоор бол 50 км-с дээш өндөрт хөөрөх 3 кг ачаа хөөргөх. За пууж маань хамгийн дээд зэгтээ курсны дараа хэдэд нь шинжилгээ ухааны туршилтууд хийн. Цацрагийн хэмжилт, мюон бөөмийн хэмжилт, агарын найрлагын хэмжилт, за атмосферийн физик хэмжилтүүд, за сүүлд нь дүрс бичлэгийн ажлууд хийн. За пууж маань үндсэндээ хоёр шатлаас бүрдсэн хатуу төвч хөдөлгөөртэй. За манай багт бол одоогор бол 10 орчим хүн ажиллаж байна. Ихэнх нь дандаа нисэх техник механик инженерүүд. За
нэг профессор байгаа, хоёр доктор байгаа. За дээрэс нь Монголын сансрын технологийн холбоо бас энэ төсөлд бас оролцож байгаа. За тэгээд би бас хэлсэн түрүүн өөрсдийнхөө одоо чадамжийг харах үүднээс энэ төслийг хэрэгжүүлж байгаа. За хэрвээ энэ төсөл маань амжилттай болох юм бол цаашаа ер нь бага урын тээвэрлэгч пуужингийн технологид зах зээлд ер нь орох болцоо байгаа гэж харж байгаа. Ер нь алсын одоо эцсийн зорилго эцсийн хараа алсын хараа бол бага урын судалгааны пуужингийн одоо провайдер буюу одоо хангагч ийм байгууллага болохоор ажиллаж байна. За, ингээм инженертэй маш их баярлалаа. За, харамсалтай нь манай 3 дахь хилтгч маань гинтийн асуудал гараад оролцох боломжгүй боллоо. Уг нь шинжлэх ухааны академийн хажуудах Astro Park эрдэм шинжилгээний ажилтан маань Astro Park гэдэг одоо гүр архич генералын нэрмжтэй сансрын сэргэлтийн музей эднэр нэгтгсэн тим комплекс байгаа. Энийн талаар мөн олон улсын сансрын станцын талаар бас маш сонирхолтой ихтгэл тавих байсан. Тэгэхээр та бүхний бас Astro Park-ыг юу судлаараа гэж зөвлөх байна. За ингээд хэдүүлээ асуулт хариултынхаа хэсэгт оръё. Та бүхэн асуулт байвал гараа өгж болно. За биний зүгээс би урьдчилаад хоёр ихтгчээсээ нэг юм асуучихад яг та хоёрын ихтгэл нөгөө нэг буур намнаа ч манад байна гэд болго зүй чинь танад байна гэдэг чинь яг нэг нь ингээд химэл дагуул дээр ажиллаа, нэг нь одоо яг трийг нь хөөргөж болох пуужин дээр ажиллаад байгаа шүү байна л да. Тэгэхээр тэр ер нь ирээдүйд одоо нэгтгэх ч юм уу тийм боломж ер нь алсын хараанд ер нь байгаа болоо, тэр талаар та хоёроос асуух гэсэн. За ер нь бол яг л үнэн л дээ, яг тэр нэг замаар нөгөө замаар аль аль талаас нь явсан байлач гэсэн. Энэ бол эцсийн нэг л систем, нэг л өндөр технологи, тэгээд нэг л улсын технологийн чадамжийг сайжруулах тухай асуудал яригдж байгаа. Ер нь зүгээр яг оо манай ханд нэг байдаг дутагдал гэх юм уу, асуудал бол нийлж нэгдэж юм хийж чаддаггүй нэг тийм сул тал байдаг шүү дээ. Тэгээд харин манай залуучуудын хувьд одоо яг энэ сансрын технологитой холбоотой залуучуудын хувьд бол энэ пуужин, химэл дагуул интертер бол яг газар газар өөрсдийнхөө чадах зүйлээр тал талаас нь хувийн нэмэр оруулаад ингэж явж байгаа. 50% төрч гэсэн бас энэ талаар яг нь аль болох өөрсдийнхөө оролцож чадах зүйлээрээ хамтраад хийгээд явъя гэж ярилцж байдаг. Тэгээд ер нь бол энэ хэтийн төлөвт ч гэсэндээ тусгагдсан байдаг. Нөгөө хэтийн төлөвт бодсон байдаг учраас нөгөө улсын бодлогын бичиг баримт ч гэсэндээ тусгагдсан байж байгаа. Яг энэ пуужингийн технологиг хөгжүүлнэ гэсэн одоо заалтууд жишээлх юм бол энэ бол бүгд өмнө ярилцаа тохиролцсон байгаа учраас бол ингэж оруулсан гэсэн байдаг. Тэгээ яг манай их сургуулиудын хувьд бол өөр өөрсдийн гэсэн бас яг тийм тус тустай чадамжтай механик инженер, физик электроникч гэдэг юм уу тий. Яг тэр дэргүүрээ нийлээд явах хөдөлгөөн болно гэж боддог та. Би түрүү хэлсэн одоо манай энэ багт бол яг одоогийн байдлаар бол 13 10 орчим хүн ажиллаж байгаа. Ихэнх нь дандаа нисэх техникийн механик инженерүүд. За нэг профессор байгаа, нэг хоёр доктор байгаа. За дээрэс нь Монголын сансрын технологийн холбооны инженерүүд байна. За бид нар бол энэ пуужингийн технологи одоо ялангуяа энэ бага урын туршилтын судалгааны пуужингийн пууч маань өөрөө бол одоо систем инженерчлэлээр бүтээгдэж байгаа. За яг түрүүн хэлсэн одоо шат шатандаа тэгээ яг өөр өөртөө хийж чадах тэр ажлуудыг хуваарлаж аваад тэгээд хоорондоо ярилцаад түрүүн эркогийн слайдн дээр байсан да тэр дизайн ревю хийн тэгээд дараа нь воркшоп болоод ажиллаад явъя гэдэг битээр бас яг энэ талаар бас яг өмнө ярьжсэн ингээд явсан зүгээр юм байна гээд тий. За зүгээр сонирхолтойгоор payload болон guidance системийг бол моста хэрэгцэн. За
За үлдсэн систем болохоор одоо миний багийнх, манай багийнхаа хариуцж байгаа. Тэгээ моста гэдэг нь манай Монголын сансрын технологи холбоо төвчлсөн нэр нь моста тий. Тий. Энэ бол тэгээд одоо яг бид нар яг ингэ боломжоо ашиглал өөрсдийнхөө чадварыг л үзүүлэх хэрэгтэй. Гэдэг одоо тэгээд хоёр гүрний дунд ингээд авчигдмал байгаа ч гэсэн тэгээ өөрсдийнхөө энэ тэмүүллийн хүслийг бас ингээд унтрааж болохгүй болоо. Энийг ингээд бариад өөрсөндөө ингээд ихтгэл найдвар өгөөд ухал хэрэгтэй. Тэгээ дараа нь ингээд хийснийхэн дараа угаасаа дараа дараагийн санаа одоо инсайтууд орж ирнэ шүү дээ. Эхний ажилч нь бүтсэн ч вэ, бүтээгүй ч вэ? Фейлдсэн ч вэ, фейлдэггүй ч вэ, тий? Success болсон ч вэ, хамаагүй. Хийгээл үзэл алтгал хэрэгтэй. Тэгэл дараа дараагийнхаа тэрнээс чинь дараа дараагийн инсайтууд орж ирнэ. Дараа дараагийн одоо ажлууд гарна. Магадгүй одоо дан пуужин хийхгүй хэ зүгээр түү шийдэг ч юм уу, эсвэл payload хийдэг ч юм уу, guidance-ыг хариуцдаг ч юм уу. Иймэрхүү бас бусад нөгөө нэг хөргөгч provide launch provider дос тэ давхар ингээд үйлчлээ үзүүлдэг юм байгууллага юм уу Монгол ус өөрөө бас тийм байж болно шүү дээ. Тэгэхээр үзэл алдах хэрэгтэй. Тэгээд би бол яг хувьдаа ингээд л харж байгаа одоо Монгол ус чинь тэгээд дандаа нөгөө нэг уул уурхаа тэ уул уурхаа ер нь эдийн засгийн дандаа уул уурхаа дээр л тогтсон байдаг шүү дээ. Яг тэгвэл энэ өндөр технологи ялангуяа сансрын технологиор технологиос нь гарсан эдийн засгийн шинэ боломж нь урсгалыг оруулж ирж болохгүй юм бэ. Тэгэхээр оролдоод үзье, хийгээд үзье, тэгээд үр дүнгээ харъя. За сонирхолж хэлэхэд энэ төсөл маань 3 жилийн хугацаатай байгаа. За одоогийн байдлаар бол зураг төсөл тооцоолт дээр ажиллаж байгаа. Дизайн дээр ажиллаж байгаа. 80 орчим хувтаа явж байгаа. Энэ жилдээ багтаагаад дизайн тооцоогоо дуусгах юм бол цаашлаад өөрсдийнхөө одоо энэ хийсэн тооцоололуудыг одоо модлаанд оруулах хэрэгтэй. Шалгуулах хэрэгтэй. За тэгээ болж байна гэвэл дараагийн жилээс одоо материалтай татчих эхэлнэ. Тэг. За бүх юмыг одоо өөрсдөө хийж байгаа. Ямар нэгэн тийм бэлэн кит юм уу материал юм уу тэгж худалдаж авахгүй төлшөө бид нар өөрсдөө гаргана хөдөлгөөрөө бид нар өөрсдөө хийнэ ачаагаа бид нар payload өөрсдөө хийнэ guidance system бид нар өөрсдөө ухсарна архитектор бид нар өөрсдөө гаргана одоо ийм л төлөвлөгөөтэй өөрсөлт явж байгаа гэж байна да. Аха. А би бас яг танагийн ихтгэлийн дундуур нөгөө нэг хатуу төлшний тухай Википедиагаас харж байсан чинь 13 дугаар зуунд монголчууд бас яг энэ аммониум нитрат гэдэг энэ югаар хатуу төлш дайртай тийм буужин дэвсгийн юмд хэрэгжилжсэн гэдээ ярьж байсан. Тэгээд мэдээж одоо гүр аргачаа генералын бас сансарт нэсгтэй холбогдуулаад манад нэлээд сайн инженерүүд бас бэлтгэсэн. Эсвэл өмнө ч юм уу ер нь өмнөх үеэс бас бэлтгэсэн баг. Тэгэхээр ер нь бол манад бас ер нь одоо анхны түүхэн бас тийм маач холбогдол бас бүрч холдчихоо тэгээд энэ технологиос. Гэхдээ одоо бол бас өдөр гуруула дөрүүлээ ярьж хахад нөгөө хүний нөөц бас их одоо бас асуудалтай байгаа гэсэн шүү дээ. Одоо ингээд энд оролцож байгаа сонсогчд үзэгчд маань ч гэсэндээ бас энэ сансар судлалын буюу space science гэдэг маань ингээд astronaut, astronautics, space exploration гэдэг амар олон салбар руу сонирх олон салбарыг оруулт юм билээ л дээ. Тэгэхээр эднийг одоо сонирхож байгаа залуучуудад та нар карьера ингэж явуулбал зүгээр гэсэн нэг тийм зөвлөгөө өгөх үү? Ер нь та нар өөрсдийнхөө карьераас жишээ татаад ч юм уу ер нь цаашаа ямар ямар боломжууд байна? Яг одоо нэг үндсэн бакалаврын ч юм уу үндсэн одоо суур мэдлэг нь ямар салбар байх ёстой вэ? Тэр эднэр нь. Аа. Би яг Монголд холбоотой гэдэг өөрхөө санааг хэлчихье гэж бодож байна. Аа. Ер нь одоо ингээд технологи маш хурдтай өөрчлөгдөж байгаа үед бол яг энэ өөрчлөлтөнд өртөхөөргүйгээр мэдлэгийг эзэмшиж авах шаардлагатай. Эсвэл дахиад цаашаага байнга суралцах чадварыг эзэмших шаардлагатай.
Тэгэхээр нөгөө төлбөр төлөөд сурж байгаа тэр мэрэгчлэл эзэмших цаг үедээ бол хувьсаж өөрчлөгддөггүй тэр мэдлэг тэр цааш нь хэрэгжүүлж болох чадварыг суралцах шаардлагатай шүү дээ, суур чадварыг. Энд бол би илүү байгалийн ухаан, тэр дундаа физик инженерчлэлийг илүү одоо гэж хэлнэ. Яг тэгвэл яг одоо цаашдаа бол нөгөө технологи нь байн байн өөрчлөгдсөн гэсэндээ суурийг мэдж байгаа учраас шин зүйлдэд дасан зохицуулж явдаг. Жишээлх юм бол одоо буужингийн технологи дотор явж байгаа физик процесс бол одоо явж байгаа технологи төр гэсэндээ цаашдын шинэ гарах технологи төр гэсэндээ үндсэн санаа буюу одоо тэр хувил нь бол үргэлж хийвэрэл байна. За цоошин агуулга гараал ирэхгүй бол. Тийм учраас суур шинжилгээ ухааныг эзэмших хэрэгтэй гэж боддог. Одоо жишээ бидний амьдарч байгаа цаг үед бол эдийн засаг, энэ баялаг гэдэг юм чи өөрөө агуулга нэг сонирм болчихсон. Яг бодит бит баялаг гэхээс илүү оюуны өмчийг бол баялаг гэж, технологийн ноу-хауг баялаг гэж үздэг ийм цаг үе болчлоо шүү дээ. Одоо жишээ Facebook, SpaceX, Amazon ч гэдэг юм одоо бүгд мэд. Ингээд өнөөдөр дэлхийн топ 10-т байгаа баян компаниуд, технологийн компаниуд байна. За тэдний захирал менежмент хийж байгаа хүмүүсийг харъя гэвэл яг гол топ менежер гэж хэлж болохоор тэр хүмүүс нь бол голдуу үүсгэн байгуулагчд нь өөртөө буюу буцаад инженери технологийн хүмүүс голдуу байгаад байгаа. Тэгэхээр менежментийн чиглэлээс ч гэдэг юм уу нийгмийн ухааны салбраас энэ технологийн чиглэл рүү нарийн ороод шинэ инновац бүтээхэд бол төвөгтэй. Инновац технологийн чиглэл дээр шинэ юм хийж түүнийгээ бизнес болгох дээр бол харин хүмүүстэй хамтраад менежментээ одоо бариулаад ч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар тийшээгээ хөрөх чиглэл рүү хөрөхөд бол боломжтой. Урсгал угаасаа ийм байдаг. Энэ бол цаашид өөрчлөгдөн гэж би л бодохгүй нь. Тийм учраас байгалийн ухаан технологийн чиглэлийн асуудлуудыг юу мэрэгчлүүдийг илүү сонгож иж сонгол карьерч хэрэгтэй болоо гэж бодчих. Тэгээд сансрын технологийн чиглэлийн карьерийг сонглоо гэхэд бол заавал тэр чиглэлээр за тэр мэрэгчлэр сурлаа гэхэд бол заавал тэр чиглэлээр заавал ажиллах шаардлагагүй. Монгол улсад бол ялангуяа өөр чиглэлүүдээр хөрвөөд ажиллаж болно. Яг нь цөөн ч гэсэндээ тэр чиглэлээр бол бас ажиллаж болно. Тэгж бодож байна да. За, их тав инженерийн хувьд. Тийм зүү зүү санал нэг байна. Би түрүүн хэлсэн шүү дээ. Пуужингийн инженери гэсэн тийм мэрэгчлэл бол байхгүй. Пуужингийн инженерчлэл дээр маш олон тооны одоо экспертүүд ажиллаж байдаг. Физикч, математикч, хиймч тийм одоо юу гэдэг IT-ийн хүн, электроник. Тэгээд энэ хүмүүс чинь ингээд яг тэр системдээ орцсон, системдээ орцсон явж байгаа байхгүй. Тэгээд тэр систем гэдэг юм чинь тэр архитектурд одоо ороод тэр системийг бий болгож байгаа. Энэ бодлоор бол тэгээд Эркэтэ санал нэг байна. Одоо физик суртаа байвал их зүгээр. За ялангуяа математик бас их чухал. Математик чинь өөрөө бас нөгөө олон шинжилгээ ухааны суурьд одоо хөрөх чадалтай, чадвартай байдаг болохоор математик суурь маш их чухал баха. Би одоо миний туршлагаас гэх юм бол би өөрийнх нь туршлагаас суулцах гэх юм бол өөрөө тийм яг үгүй тийм хоббитой багасаал тийм утгаар их дурамддаг. Одоо тэгэл харгарг мэрэгээ судлаа явж байгаа жоохон багтаа. Тэгэл дараа нь пуужин муужин гэж сансрын технологи гэж сонирхож эхэлж байгаа. Пуужингийн түлшийг яаж гаргаж авах уу гэж гэжтэй туршилтууд хийгээл галын өрөөгөө дэлбэлээл тий өөрөө тийм мотивашн тий тэгээд тий зоригтой байх юм бол ер нь болон дөө тэгээд одоо юу гэдэг одоо Монголд ийм хэрэггүй дээ гэж бодох нь ч одоо хайшин тий ер нь тэгэл өөртөө нэг том зориг тавиал за яг энэ технологиг бариад яв, энэ технологи энийг нь бариад яв. Энд чи өөрөө нөгөө асар том цар үрэгтэй болохоор ямар ч одоо мэрэгчлийн хүн энэ технологи руу орох боломжтой байхгүй. Жишээ нь зүгээр шал
хамаагүй зүгээр хуулийн үнийг авч үзээ л дээ. Тэгэхэд чинь space law гэж тэ ийм бас хууль дотор ийм салбар байгаа хөөхгүй. За химчиг авч үзэхэд бол түвшин дээр ажиллана. Түвшний одоо тэр харилцаа үйлчлэл одоо ямар түвш ямар эсэлдүүлэгч ямар бодтой уралд орохоро ийм их нэр гаргадаг энэ төр гэл тээ. Тэ. За, за баярлалаа. За, асуултхээс илүү комментууд нэлийн ирж байна. За, сая санжаа гэдэг хүн Монголын боловсон хүн хүчнийг нэмэгдүүлэхэд сүүлийн тоноглолууд баг байна. Ажил дээр гарч ямаа дахиад эхнээс нь сурч цаг алдаад байх шиг байна гэж байна. Энэ хиймэл дагуулын пуужингийн удирдлагын энэ одоо нөгөө яг процессруудыг нь кастом хийдэг бах тий. Тэгэхээр одоо энэ энэ одоо яг технологиудыг их сургуулиудаа ч юм уу заахын тулд лабораторийн тоног төхөөрөмжөө шинжлэх одоо ямар арга хэмжээ явуудж байгаа та Эрдэнэбаатар доктор энэ дээр коммент хүн. За яг хоёр ер нь эхний хэлснээ л дахиад давтаад хэлсэн л дээ. Жишээлхийн бол одоо микроконтроллер гэдэг одоо төв процессор ч гэдэг юм уу тэрэн дээр хүчин чадал болон хурд одоо тэр боломжууд нь функцүүд нь улам л хөгжөөд байдаг. А яг аль нэг сэр дугаарыг барьж аваад их сургуульд сурлаа гэхэд бол хэрэгэлд сурлаа гэхэд бол дараагийн удаа өөр хэрэглэх юмаа дахиад сурхаас өөр арга байхгүй. Тэгэхээр их сургуульд тийм юм цагаа өрөх юм бол дараагийн удаа дахиад шинээр нь дахиад бүр цоо шинээр эхлэх асуудал гарах нь зайлшгүй юм. Миний хэлээд байгаа санаа бол ерөөсөө тэр л дээ. Микроконтроллер өөрөө функцийн хувьд хэрхэн яаж ажилладаг вэ гэдгийг бол суур үндсээс нь заачих юм бол дараад нь өөр сэрүүд гарч ирэхэд бол жоохон жоохон хувиргаад л хүн өөрөөс орчихно. Тэгэхээр бол их сургуул өөрөө ялангуяа суур үндсийг нь бол маш сайн, суур арга барилуудыг бол маш сайн заах хэрэгтэй. Жишээлх юм бол одоо програмчлал дээр жишээ аваад хэлэхэд программын хэллнүүдийг яг тухайн хэлийг нь заахаасаа илүү алгоритмыг илүү заах, бодлого илүү бодуулах нь бол тухайн хүнийг илүү чадварлаг программист болгоход нөлөөтэй шүү дээ. Яг тэрэн шиг л асуудлыг яриад байгаа. Тэгээд суур боловсрал гэдэг дээр манайхан яг энэ агуулгыг анхаарч мэрэгчлээ сонгох зайлшгүй шаардлагатай. Тэгж чадах юм бол дараад нь юу ч алдахгүй. Яг нь ер нь бол зүгээр яг хэрэгцээ шаардлагаасаа хамаарат мэдээж хэрэг цаг баг зарцуулах, хөрөнгө баг зарцуулсан ажлыг одоо ажлыг зүгээр аваад явж яддаг мэрэгчлэлтэн бэлтгэх яг хийдэг хүн бэлтгэх хоёр бол өөр л дөө зорилго нь өөр учраас. Тэгэхээр яг ямар төвшний хүн байх вэ гэдгээс нь хамааруулаад ямар төвшний мэрэгчлэлтэн байх вэ гэдгээс нь хамааруулаад тэр одоо хичээлийн агуулга хөтөлбөр боловсрагдчихл байгаа юм л да. Манай зүгээр жоохон энүүхэн энэ дэлхийд бол манай Монгол улсын их сургуулийн за Монголын ихтэй боловсралтын хувьд бол мэрэгжлийн чиг баримж байгааг нь олон улсын барууны системээс илүү авсан байдаг. Гэхдээ энэ бол мэдээж хэрэг явж юутай холбоотой гэхээр тухайн улсын өөрийн зах зээл нийгмийн бүтц бүрэлдэхүүн тэгээд тэрнтэй холбоотой шүү дээ. Ялангуяа Америкийг ярих юм бол хийдгүүд нь хэм блэ, хэрэгэлдгүүд нь хэдвэлээ ч гэдэг юм уу тий. Коноп дардаг хүн нь хэдвэ, конопын хийдэг хүн нь хэдвэ гэдэг чинь шал өөр асуудал байхгүй. Тэгээд Монгол улс бол цөөхөн хүн амтай учраас илүү тэр хийдэг бүтээдэг хүмүүс рүүгээ илүү хандаасай л гэж. Тэр хүмүүсний нэгсээ зургуулт анхан шатныхаа боловсралтыг эзэмшдэг илүү сайн суйртай боловсралт эзэмшвэл технологийн хурдтай өөрчлөлтөд бол алцахгүй. Энэ хүн их сургуульд сураад ажил дээр гараад өөр хүн өөр юм дахиж шинээр сураад байна гэж ярьж байна. Тэр ажил дээр гараад дахиж сурсан юм чинь дахиад угаасаа өөрчлөлт нөхсөөсэйг. Тэрний дараа дахиад шинээр сурах цаг ирнэ. Тийм л юм байна. За баярлаа. За Инфтайм инженерээс энэ Баатарсүх Баатар гэдэг хүн Facebook дээр нэг нэгэн нарийн асуулт асуусан байна. Яг нэг үеийнхэн нэлтгэлийнхэн тухай шингэн метан эсэлдүүлэх шаардлахгүй байх тийм үү гэж асуусан байна. Ахад хэлдэг. Шингэн метан эсэлдүүлэх шаардлахгүй байх тийм үү гэсэн байна. Шаардлагадахгүй байх уу гэж байгаа юм. Тийм. Эсэлдүүлэгч чи өөрөө нэг тэр нэг шатаах орчноо бүрдүүлж өгж байгаа бодис байхгүй юу? Тэгэхээр ямар ч төрлийн одоо
түлшинд зүгээр одоо fuel гэд яриад байгаа тийм тэр түлшинд бол заавал эсэлтүүлэгч байх хэрэгтэй. Зүгээр жишээ нь инженеэр ярихад зүгээр машины эсэлтүүлэгч гэхэд чинь зүгээр агаар байгаа байхгүй юу? Аа түлшин нь болохоор нөгөө бензин, дизел, газ тийм. Тэгээд эсэлтүүлэгч нь болохоор өөрөө тэр агаар нь болж өгч байгаа. Тэгээд тэр эсэлтүүлэгч гэдэг юм чинь болохоор тэр тэр шатаах орчноо бүрдүүлж өгч байгаа. Тэгээд дээрэс нь тэр шаталтын тэр энергийг бүр илүү гаргаж өгөх үүрэгтэй. Метаны түлшин дээр бол эсэлтүүлэгч бол байх ёстой. Тэр юун дээр чинь SpaceX-ийн дээр Raptor чинь шингэн хүч төрөгч ажил аюугаад болоо. Ашиглаад. Тийм LOX болцсон. Тийм. Өмнөх нь Merlin нөгөө үүтэй ажиллаж байсан. Зүү хариулсан болов. За зүг баха. Сай Баатар сөх ах маань бас олон улсын сансрын станцыг би ярьчихсаж болно шүү дээ гэж санал болгож ирсэн. Тэгэхээр бас нэлээд сонирх нэлээд энэ салбарын хүн шиг харагдаж байна. Тэгэхээр маш сонирхолтой асуулт асууж байна. За энд Эрдэнэ сууд бас манай нөгөө юуны одоо орон сонирхчдын группийн админ хүн шүү дээ Баатар. Тийм тийм. Тэгээд тэгж байгаа байх. Аа зөө зөө. За бид нар мөн ялгаагүй бас энэ технологийн яг энэ асуудал дээр бас л ялгаагүй хамтарч ажилладаг. Тэгээ бид нарыг баяр дэмжиж, тэгээд бидний янз бүрийн мэдээллүүдийг баяр ингээд түгээж яддаг, дэмжиж яддаг. Тэгээд тийм бас баг. Ерөнхийдөө бид нар ингээд LinkedIn-д ингээд жоохон нийлээл яваад байгаа тийм. Түгтөө харин маш харамсалтай амар жаргал маань бас асуудал гараад ячлаа. Тэгэхээр ер нь дараагийн удаа энэ сансар судлалын салбар маань их том болохоор дахиад бас хилцүүлэх зохиол бас нэлээд олон хүмүүсийг урих боломжтой гэж бид нар бас мэдчих авсандаа баяртай байгаа. За Эрдэнэ сувд бас сайн дурын маягаар одоо туршилт судалгаанд н оролцоод явах боломжтой юу гэж асуусан байна. Та хоёрын хойлон гасна асууж ахш байна. А манай одоо явж байгаа тэмүүлэл хэмэл дагуулалт дэр бол боломжтой. Төрүүлээд илчлээ. Боломжтой. За аль аль нь тань тэгвэл холбогдоод бас оролцоод явах боломжтой юм байна. Би илтгэлийн төгсгөлд энэ нго лайв стрим дээрээ бас YouTube дээрээ хоёр илтгэгчийн имейлийг үлдээчихье те. Имейл нь юм уу эсвэл Twitter хандлын тэгээд холбогдоод яваарэ. За цэлмүүнээс асуулт ирж байна. Сансар судлалын хувьд Монголд судалгааны төвшин хэр явагддаг вэ? Хэрвээ сансар судлалаар сурлаа гэж бодоход Монголд ирээд ажиллахад цаашдаа хэр боломжтой вэ гэсэн. Ааха, сансар судлал гэдэг чинь өөр маш өргөн салбар л та. Зөв дотроо зөндөө олон задраад явчихын тэгээд ер нь бол зөвхөн яг энэ бодиттой эцсийн бүтээгдэхүүн гаргаж байгаа сансарын технологийн салбарууд бол маш олон салбарын хүмүүс болон олон салбарын нөөцийн хөгжилтэл дээр би болж байгаа юм ла. Тэгээд тэдний аль нэгээр нь л илүү мэрэгш шаардлагатай гэсэн. Хэрвээ мэрэгжлийн бас эзэмших шаардлагатай сонгох шаардлагатай гэсэн. Тэгээд сансрын технологийн чиглэлээрээ ажиллаа гэж бодоход бол ямар нэгэн институтд ороод ажиллах боломжтой. Одоо жишээлбэл Монгол улс сансрын технологи сансрын агентлагтай болж таарна. Сансрын технологийн хөгжүүлэлтийн төвтэй болж таарна. Тэгээ тэр болгонд бол ирээдүйд юу хэрэгтэй вэ? Хүнл хэрэгтэй байгаа. Нөгөө талаа буцаад тэр нөгөө нэг дөрөвний хэлсэн оролцож байгаа тэр мэрэгчлүүдийн аль нэгээр нь сурсан хүн бол буцаад заавал сансрын технологиороо биш. Механик инженер бол механик инженерээр ч юм уу, электроникороо, программистаар ажиллаад явах бүрэн боломжтой учраас нөгөө хөрөх чадвар өндөртэй. Тийм учраас бол тэрэнд бол санаа зовох шаардлагагүй. Ерэн зүгээр суураар нь базад л хэр систем боловсралтай байх болно гэж байна. Систем буюу одоо шинж тухайн технологи, инженерийн математик юм тий. Тэрний суурь боловсралтай л байх шаардлагатай. Тэгэхэд бол ороод ажиллаж болно, өөр салбарт хөрөвчөж болно. За, дараагийн асуулт хулангаас хиймэл оюуны нөлөө хэрэглээ сансар судлалд хэр том одоо хүчин зүйл нь болж өгдөг вэ гэсэн байна. За. Аль альнаас нь тоороос сонсхоо. Яг хиймэл дагуулын ч юм уу пужингийн технологид энэ хиймэл оюу юу юм аль хэр
оролцож байгаа бол би ч нэг хиймэл оюун ухааны бас нарийн мэрэгчлийн биш болохоор сайн мэдэхгүй юм л да. Гэхдээ жишээ нь одоо хөдөлгүүрийн параметрууд дээр маш олон тооны датанууд байдаг. Тэр датануудыг зөв боловсруулах хэрэгтэй. Тэгэхээр дандаа л машин ашигладаг. Хүн бол тэрийг бодоод гаргахад аюу хэцүү. Тэгэхээр их баг хэмжээгээр бол нөлөө бол байгаа. За тэр датанууд дээр үндэслээд пуужингийн одоо параметруудыг тий шин одоо тэрэлтийн хүчийг одоо юу гэдэг нь тэрэлтийн хүчийг сайжруулахын тулд тэр шатах камер тэр цоргоны одоо оролтын үнцэг гаралтын үнцэг тэр нь тийм байх хэвээр юм байх хэвээр гэдэг юм уу. Тэр янз бүрийн тэр нөгөө юунууд хийх багтай нөгөө туршилтууд. Тэгэхээр тэр нөгөө датанууд дээр үндэслээд энэ хиймэл оюун ухааныг бас ашиглах ашиглаж магадгүй би сайн мэдэхгүй байна. Гэтэ тэр сүүлд хаана нүлээдээ би бас нэг сонсчихсан ба тэр SpaceX-ийн Merlin хөдөлгүүр нь нөгөө Falcon 9-ийн хөдөлгүүр нь компьютер нь AI ашигладаг гэдэг тийм сонсчихсан. Тэр бидгтээ цаашаа судалж хайж үзээгүй л дээ. Тэр тэгтээ үнэн юм уу бодлаа юм сайн мэдэхгүй байна. Үнэн ч үгүй магадгүй. Ер нь бол тэгээд SpaceX бол нэлээд л өндөр технологиг эзэмшээд байна шүү дээ одоо бол. Тэр бустер нөгөө буцаж буух эднэрийг бас AR хийдэг багтай тэр шмөр амар яг баржин дээр ингээд буухтай нарийн тооцоолж буудаг багтай. Тэр чинь тэгэл бас ахаал нөгөө датанууд л та. Датануудаа одоо юу гэдэг нөгөө бууж байхдаа тэр сэлхний зүг чиглэлтэй ямар гурттай ямар хэмжээтэй байна. Тэгээд тэр далайн тэр давлгаа одоо хэр байна. Нөгөө барч ч одоо тэр зогсож байгаа тэр завчин ямар өнцгөр яаж хөдлөж ин мөдлөж ин гэж бүх юмнуудын тооцдаг байх л та. Тэгэхээр бол тэрийг бол зүгээр бас л тэр яг тэр том их хэмжээний тэр датаг боловсруулахад одоо би бас яг юу мэдэхгүй байна нөгөө хиймэл оюух нь зүгээр миний одоо яг одоо туршлагаас гэх юм бол яг тэр алгоритм байдаг. Одоо тэр алгоритм гэхэр хиймэл оюух юм болчтой юм болов уу? Алгоритм сайн байж ижил юм нөгөө тэр одоо маневр тэр айгуу сайн хийгээд байдаг шүү дээ. Хөдөлгүүрийн би бас нэг юун дээр ажиллаж ирсэн. Энгийн одоо нэг jet тэрэлт хөдөлгүүрийг сайжруулах. Тэгээ сайжруулахдаа одоо зүгээр энгийн тэрэлт хөдөлгүүр чинь нэг Brayton cycle гээд циклээр ажилладаг. Brayton циклээр. Тэрийг болохоор өөр циклд бол хуургаад түрүүний нэг миний хийсэн нэг тогтмол эзлэхүнтэй шатах камерт оруулаад тэр даралтыг өсгөж өгч байгаа байхгүй. Тэгэхэд алгоритм зохиожсэн. Тэгээд яг тэр алгоритмын дагуу нэг хөдөлгөрөөс ирж байгаа янз бүрийн параметрын тэр датануудыг авал боловсруулал тэгэл гаргаад өгдөг шүү дээ. Яг хиймэл оюун ухаан гэх юм одоо бидний дата сайенс тал руу маань тийм. Тийм. Нэгэн дататай ажиллах тухай Цайны сандаа судлалын хиймэл дагуулын авж байгаа зургийн боловсруулалт дээр хиймэл оюун ухаан бас ашиглаж байгаа. Аа тийм жишээнүүд байгаа. Ян зүрийн спектрын ян зүрийн өөр можид авсан, оптикийн өөр можид авсан зургуудаас шин чанарыг нь илрүүлэх тал дээр хиймэл оюуныг ашиглаж байгаа. Аа мөн хиймэл дагуулын нөгөө structure буюу одоо BT-г хамгийн оновчтойгоор яаж дизайн хийх вэ гэдэг дээр бол бас тэр алгоритмыг ажиллуулж үз тийм өрмөц дизайн гаргасан. Илүү материал судалтаны холбоод хамгийн бага зардалтай хамгийн ер нь оновчлол талд нь л илүү ашиглаж байгаа юм л да. Оновчлол нөгөө нь болохоор нөгөө ангилах гэх юм уу ялгаж таних тал дээр нь илүү ашиглаж байгаа. Ер нь ашиглахгүй салбар алга л да. Тэгээд бүхэл газар ашиглаж байна. Тэгээд дата зурглаж чадчихлаа явуул ашиглаж байна. Ирээдүйд бол ямар юмд ашиглах тийм боломжтой вэ гэхээр
Ялангуяа монголчууд газар нутгийнхаа хэмжээд гэр бүрэн хамарсан орон зай мэдээллийг байнга цуглуулж чадах юм бол за цагаагаар болон байгалийн гамшиг ганц удыг предикт хийх боломжтой гэж. Ялангуяа нэлээд өндөр магадaltaгаар предикт хийх боломжтой. Мөн риск менежментийг тэрнтэй тулгуурлаад хийх боломжтой гэсэн тийм зүйл зургууд байгаа. А тэхийн тулд бас нэлээд их юм шаардлагатай зүгээр боломж нь бол байгаа. Тэгвэл наач яста сонирхолтой маш олон одоо нэг ард иргэд малчтай сахуулал маш олон хүмүүсийн сонирхох юу байна сэдв байна. За дараагийн асуулт шууд микрофоно нэгэд асуух гэж байгаа шүү. Сүн өгөхгүй нь гэсэн байна. Асуулт асуух уу? Байна уу? За сүн өгөх нь асуулт асуугаарай. За техникийн асуудал багш шүү байна. За галтгүй сансрын технологийн чиглэлээр сурахыг хүсэж байгаа юм аа. Санал болгох сургууль чиглэл юу байна? Монголоос холбоо харилцаа, хамтын ажиллагаа хэр байдаг бол гэж асуусан байна. Хаан сурах гэж байгаа юм бол тоо. Монголоос холбоо харилцаа, хамтын ажиллагаа хэр байдаг вэ? Аа, хоёр асуулт юм шиг байна тий. Тийм байна. Галтгүй бас нэмэлт тайлбар асуултаа байх. Бакалаврын төвшөнд гэвэл за яг доторх дахиад нэг чиглэл нь аль чиглэлээсээ илүү авирч гарах байл гэдэг асуудал л да. Механик инженер талаас юм уу? Төгөл шүтээсийн механик тээврийн сургууль дээр байгаа нисхийн юу гэдэг үлээ тавина. Яг одоо явж байгаа хөтөлбөр нь бол нисх техникийн механик. Нисх техникийн механик. За Мойсийн физикийн Тэнхмийн физикийн хөтөлбөр байна. За магистрт гэвэл мойстер бол сансар судлалын магистрийн хөтөлбөр гэж байгаа. Яг бүр сансар судлалын гэж. За дататай холбоотой мэдээлэлтэй холбоотой гэх юм бол зайнаас сандан судлалын хөтөлбөр гэж бас байгаа. Аа за яг сургуулаа сонгоогүй нисэх техникийн механикийн ангийг төгсөж байгаа оюутан юм гинэ. Аа зөв зөв. За тэгвэл асуулт нь гадагшаага бол харилцаа холбоо байгаа байгаагаад Япон, Хятад гээд улсуудтай бол харилцаа холбоотой. Ер нь зүгээр сүүлийн үед бол явуулъя гэд хөөхдгүү болчиход байгаа шүү дээ. Тийм үү? За. Манай сургуульд сурж байгаа оюутан юм шиг байна. Зүгээр яг өөрөө хэрвээ яг үнэхээр оо хүсэл сонирхолтой байх юм бол өөрөө ихлэ тайгаад тэгээд чи яг өөрөө яг юу хүсэж байна? Яг тэрийгэл тэрнийхэн дагуу сургуулаа өөрөө хайсан дээр. Одоо бид нар яг ингээд заа чи тийш очиод зур ингээд яв гэх юм бол бас онцгой тий. Тий өөрөө яг мэдээ зүгээр оо юу гэдэг зүгээр санал болох үтнес гэх юм бол за мэдээж Америк, Канада гэтэр бол ер нь энэ талаараа бол сайн штэ. За Орос ус байна. Одоо сүүлд одоо Хятадууд ус сайн болж байна. За Европын орнуудад гэх юм бол бас Герман, Франц, Итали, Швейцар гэдэг ер нь бол байгаа л да. Тэгээ яг чи өөрөө яг хаана яг юугаар сурмаар байна тэрийг л хайх хэрэгтэй болов. Эхний ээлжинд бол тэгэл Америк Орс гээл тэгэл Хятад гээл тэгж байгаа л өөртөө нөгөө нэг юу тогтоол тээ критерий тогтоолыг тэрнийхэн дагуул явуулах. Тэгээ энэ нөгөө систем чиглэлд ордог болохоор энэ ер нь одоо амар их нөгөө эрэлт өндөр байгаа. Тэг гадны сургуулиуд бол яг нөгөө системийнхаа шалгуур ч юм уу тэр нөгөө аа яг одоо инженерийн энэ сургууль одоо энэ сурах юм чинь л айгүй өндөр шалгууртай амархан бол биш маш хэцүү маш их төвчээр шаарддагтан айгүй их юм үзнэ зүгээр ингээд пожингийн одоо юу гэдэг хөдөлгүүрийн
ажиллагаа ингээд зүгээр одоо энэ ингээд слайдн дээр ингээд үзүүлж хагаад яг тэр доторх тэр одоо шатлалтын жишээ нь шатлалт нь яаж явагдаж байгаа гэдэг бол цаана нь бол асар том шинжилгээ ухаан байждаг. Шингэний хин динамик тэгэл химийн бас дээрэс нь урлууд орно. Тэгээд тэр нөгөө шатлалтууд чинь доктортой явагдаж гинөө, докторгүй явагдаж гинөө гэвэл ихэл юм уушиж юу юм да суранда яг тэг өөрийнхөө одоо яг юу юу хийхийг хүсэж байна яг тэрийг л дагаал явсан тэр. Дээр нэг юм асууцсан байсан. Тэрэлтд ба төсрэлт бүрийн алиг ашигласан давуу эдийн засаг арга технологи ашиглах нөхцөлийн хувьд тэрэлт хөдөлгөрч болохоор яг одоогийн хэрэгжилж байгаа технологичтэй онгоцон дээр ашиглаж байгаа одоо нисдэг тэргийн жижигхэн онгоцнууд нь Boeing, Airbus энэ онгоцнууд тэд нар ч бүгдээрээ тэрэлт хөдөлгөөртөө орж байгаа байхгүй jet propulsion detonation engine болохоор тесрэлтийн хөдөлгөөр тэр нь болохоор нөгөө даралтын огц мөсгөж байгаа. За зүгээр шууд хэлэхэд энэ тесрэлтийн хөдөлгөөр нь зүгээр энгийн шатны тэрэлт хөдөлгөөрөөс 3 дахин илүү ашигтай. Ашигтүлийн коэффициент 3 дахин илүү гэсэн. Дээрээс нь хорттой баг ялгарвал багтай. За арга технологийн хувьд гэх юм бол яг одоогор л лабораторийн түвшинд туршигтаад явж байгаа. Америкт Америкийн нөгөө нисгүчний бас нөгөө ийм нөгөө нэг туршил судалгаа хийдэг нэг газар байт юм лээ. Би бас нэр нь мартчихлаа. Тэнд болохоор нэг онгоцон дээр нэг жижигхэн тийм тесрэлтийн хөдөлгүүр хийгээд хөөргөж үзсэн байлээ. Тэгээд тэндээс гарсан дүгнэлт нь юу юм гэхээр материалын хувьд бол яг энэ тесрэлтийн юм нөгөө нэг шок гэдэг байгаа юм. Материалын хувьд айгүй тийм юу байд. Асуудалтай байна гэд. Тэгээд одоо материал талаас яг энэ шокийг ингээд хэсэд гараад чадвартай гарах чадвартай ийм материалын судалгаа хийгдэж байгаа. Ашиглах нөхцөлийн хувьд гэх юм бол хэрвээ энэ тесрэлтийн хөдөлгүүр нь одоо яг одоогийн ашиглаж байгаа ийм тэрэлт хөдөлгүүрийн төвшөнд ашиглах юм бол мэдээж иргэний агарын тээврт ашиглана. За тэгэл байлдааны онгоц гээл тэ. За пуужинд бас ашиглахаар тийм төлөвлөгөө байдаг. Тэгэх юм бол түлш маш бага зарцуулна. Түлшний хэмнэлттэй. За тэгээ хортотой бага ялгарулна. Тэгээд ашигтүлийн коэффициент бол зөвхөн энгийн тэрэлт хөдөлгөөрөөс бол илүү нэг асуудалтай юм болохоор дуу оо noise чимээ дууны хувьд бол маш асуудалтай. Тэр дуу нь бол яг өндөр нөгөө давтамжтай дуу ялгарулдаг. Төрөний бичлэг дээр дуу гарсан уу? Гэтэ яг нөгөө бичлэг болохоор бас сайн сонсогдохгүй зүгээр хэрвээ яг тэр хөдөлгүүрийн хайжад байх юм бол баг хингэрэг цоорох байлгүй. Дууны хувьд бол асуудалтай байна. Одоо яг тэр тусдаа бүр манай сургууль дээр бол баг гаргацсан байгаа. Яг энэ дууны асуудлыг юу гэж байгаа асуудал дээр ажиллаж байгаа. Дуугаа одоо яаж багсах вэ? Шокос үүсэж байгаа энэ дууг. Нэгэн цаг нөгөө соник бүүм гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө байлдааны дуунаас уртаа онгоцсон учраас нисгээд нөнгөрхтөө айгүй тийм өндөр давтамжтай дуу ялгаруулдаг шүү дээ. Яг тэрнтэй л ойролцоо байхгүй юу? Шокос гарч байгаа тэр бүүм. Тийм юм байна. За. За дараагийн юу би бас нөгөө нэг тэр ICTPA үү мэдээлэл технологийн юм дээр нэг бас тэтгэлгийн юу байсан. Тэрийг нэрээ бас хэлчих. ICTPA зэг горц гэмэн дээр бас харбины хятадын нэг харбины юм дээр бас янз янзын их сургуулийн нислэгийн инженерийн тийм тэтгэлэгтэй юусэн. Гэхдээ мэдээлэл сургууль одоо бас сайн харж байгаа. Нилээ алсын хараатай карьер сонгоход бас хэрэгтэй баха. За дараагийн асуулт сүн үгүй нь ер нь одоо манайх шиг санхүүгийн одоо боломж байгуулс дангаараа сансар судлал талаараа хөгжмөр байгаа юм уу? Сансрын технологи ашиглалт юм уу гэдгийг гайхаад байна гэсэн байна. Энд дөр би нэг тодруулга хэлчихэд бас нөгөө
илтгэжтэйсээ комментийн авъя. Ер нь нөгөө space science гэдгийг бас би яг Wikipedia дээрээс үзсэн л дээ сансар судлал гэдэг маань астроном бас энэ astronautics буюу нөгөө нэг дэлхийн тойрог замд одоо нөгөө нэг станцууд ажиллаад туршилт хийх бүх тэр хоёулын оролт юм билүү. Тэгээ манай энэ хоёр илтгэгч маань astronautics талын хүмүүс. Астрономоос одоо энэ астропаркийн эрдэмшилгээний ажилтнаас орох ус нэгэд аль алиг нь оруулсан гэдгийг хэлэх гэсэн. За тэгээд дараагийн юу дараагийн асуулт нь бас нийлүүлээд хоёроос асуучих хоёрын комментиг сонсъё. Манай хоёр хөрш ер нь их хэмжээний мөнгө сансарт зарцуулдаг байхад яг шууд хамт төсөл хэрэгжүүлэх хамтарч урт хугацаанд ажиллах боломж байдаг юм уу гэсэн байна. За энэ асуултуудыг та хоёрыг гэж ямар бодолтой байна? За би эхлээд тааруулж байгаа юм аа. Юу? За уламжлалт сансрын технологийн хувьд бол мэдээж хэрэг маш их зардал хөрөнгө мөнгө ордог байсан. А сансрын технологи яг өөрө хөрөнгө мөнгө зарцуулдаг. А гэхдээ орчин үед хөгжиж байгаа хэлбэр нь бол хэмжээ нь жижигэрж байгаа учраас хөрөнгө мөнгө манай улсын хувьд бол зарцуулах үс боломжтой болж ирж байгаа юм л да. Жишээ нь уламжлалт хэмэл дагуул гэхээр одоо нэг шугамын автобус шиг том хэмжээтэй хэмэл дагуулна шүү дээ. Тэр хэмэл дагуулыг хийж бүтээхэд оролцох инженерийн тоо, тэрнийг тестэлж турших тэр багаж тоног төхөөрөмж гэдэг нь өөрөө том барилга байгуулагч байх жишээ нэг зөвхөн нэг чамбер нь. Би дөрвөн хэлтэл дээр ярьсан vacuum chamber vacuum дотор оруулаад халаагаар хөргөдөг гэх зүгээр нэг нэг ширээн дээр тавьсан багаж шүү дээ. А гэтэл ер нь жижиг томынх нь ялгаа нь тийм байгаад байгаа нөгөө шин технологи нь тэгэж хямдраад жижигрээд гарч ирж байгаа асар өндөр дэд бүтц шаардлага болчихсон учраас санхүүгийн тийм дарамт учруулах талын юм бол байхгүй а гэхдээ нөгөө функц гүйцэтгэх үүргийн хувьд бол нөгөө уламжлал хэмэлт дагуултайгаа бол өрсөлдөх чадвартай зарим талаар хэмэлт дагуулын revisit time буюу одоо давтамжийн хувьд улам илүү өндөрсөх боломжтой хөгжүүлтийн хугацаа баг мэтчлэн олон талын давуу талууд гарч ирж байгаа. За яг энэ олон талын давуу талууд нь одоо шинээр энэ технологиг олон улсад хөгжих боломжийг үүсгэж байгаа учраас маш олон улс шин тоглогч болж энэ салбар руу орж байгаа. Энэ шин сансрын технологи гэд нэрлэгдсэн ч баг болон доо. Фуужин ч жижигэрж байна. Хэмэл дагуулын ч жижигэрж байна. А гэхдээ хэрэглээ үр функц нь бол хэвээрээ байгаа. Энэ бол компьютер жижигрээд гар утас жижигэрж байгаатай л адилхан л асуудал цаанаа бол тийм л юм явж байгаа. А хэрэглээний тал дээр ярих юм бол хэрэглээ гэдэг дээр бол бид нар зөвхөн дата авч ашигладаг. Хэмэл дагуул сансрын технологи хөгжүүлнэ гэдэг нь өөрөө хардверийн технологиг дотроо хөгжүүлье гэсэн энэ тэргүүлэх чиглэлийг нь хөгжүүлье гэсэн ийм л зорилготой. Энэ бол өөрөө зөвхөн наана сансарт тэнд нэг хэмэл дагуул ажиллах тухай асуудал юм шиг санагдвч цаанаа бол газраас сансар хүртлэх бүгэл бүтэн системийг агуулсан ийм технологиг эзэмшгүй үгүй юу гэдэг тухай асуудал яригдаж байна. Тэгэхээр ерөнхийдөө бидний үзэл бодол итгэл үнэмшил юу байдаг вэ гэхээр Монгол улс тусгаар нэг улс учраас ямар нэгэн байдлаар энэ технологиг эзэмшээд өөрсдөө энэ тал дээр уршаан алхах ёстой гэсэн тийм итгэл үнэмшилтэй байдаг. За хоёр улс хэмжээний мөнгө зарцуулдаг гэд ер нь зөвхөн сансрын технологи гэлтгүү дээ. Айлч технологийн хувьд ярихад бол нөгөө өөрчлөлтүүд маань манайхаас их л мөнгө зарцуулж байгаа яг тэр салбар дээр байл. Тэгэхээр бид нэр ерөөсөө тийм өнцгөр харах юм бол бид нэр ерөөсөө оролдод нэмэргүй юм шиг санагдаж магадгүй л те. Альч салбар яа зөвхөн сансрын технологи биш. Нөгөө улсууд хичнээн их мөнгө тодорхой хэмжээнд зарцуулсан байлаа ч гэсэндэ манай улсыг одоо юу гэдэг нь тусад нь ингээд хөгжих гээд ингээд мөнгөөр зүгээр тэтгээд яваад юм гэсэн юм бол ерөөсөө байхгүй. Айлч улсад бол тийм юм байхгүй. Бид нэр өөрөө өөрсдөө л хийх хэрэгтэй. Эрдэм шинжилгээ судалгаа олон улсад хувь нэмэр оруулах талын үүднээс одоо үнэхээр болж байгаа тохиолдолд бол зарим нэг тийм судалгааны чиглэлийн грант энтерлэл юу юм гэхээс шүүл. Одоо жишээ нь олон улсын төсөл хөтөлбөрүүд дотор хиймэл дагуулд шууд хөрөнгө оруулна гэсэн юм чинь байдаггүй. Яагаад тэгэхээр хиймэл дагуулч сансарт нисээд очиод талуг болчихдог ч гэдэг юм уу тийм юмнууд бол байдаг учраас ер нь бол өөрсдөө хийхээс өөр сонголтгүй яг энэ чиглэлийн асуудал дээр. Тэгээд 3 дугаарт бол эцэст нь бол сансрын технологи өөрөө одоо ирж байгаа 100-ны хувьд бол тэргүүлэх технологийн нэг байна. Гол тэргүүлэх технологийн нэг байх учраас
Энд бол бид нар өнөөдрийг харж бол оролцох шаардлагагүй, ирээдүгөө харж оролцох шаардлагатай л гэж бодож байна. За, их боролцол хэрэгтэй. Тэр хоёр гүрэн ийм байна, тийм байна. Ийм мөнгө зарцуулж ийн энэ төргээд тэгээд өөрсдөө одоо зоргийг мохоогоод авах юм байхгүй зүгээр шүүд өөрсдөө хүчээ дайчлал чадвараа үүсгэх хэрэгтэй эхлээд тэгээд дараа дараагийн асуудлууд гарч ирнэ шүүд. Тэгээд өөрснөө дараа яах нь ямар өөр гарцууд байна, боломжууд байна гэл зүгээр одоо юу эрка тана нөгөө юу ч тэмүүлэл чинь хизээ хөөрхөр төлөвлөж байгаа лээ. Тэмүүлэл юм л даа бол. Тэмүүлэлийг 22 онд хөөрхөр төлөвлөж байгаа. Мазалагаас ялгаатай юм нэг нь нөгөө мазала гэж Японы индастри тэр экосистем дотор хийсэн учраас төсөл хэрэгжих процессыг өөрөө тэнх арга байдлаар явчиж байгаа. Япон хүмүүстэй харьцаад Японы шууд харилцаа холбоог ашиглаад Японы бүх юмыг ашиглаж байгаа учраас хэмэл давуу хийх аргачлал гэдэг нэг юм байлаа гэхэд тэр доторх юмыг шууд тэрүүгээр нь ашиглаж Монголд хэрэгжүүлэх боломж олцоо бас байхгүй. Яг тэгэхээр монголч өөрөө наазах нь гаднаас юм олддож авах бодол бас асуудалтай шүү гэдэг юм ийм юмнууд байна. Тэгэхээр л нөгөө технологийн төсөл гэдэг чинь өөрөө зөвхөн техникийн асуудал биш. Давхар менежментийн асуудал бас явж таардаг. Тэгээд тийм учраас одоо хоёр төслөө одоо тэнд хийж болсон юм а энд одоо хийж үзүүлэх гэдэг зорилготой л ажиллаж байна. Яг нь ер нь бол тэнд ажиллаж исэн бусад улсын залуучууд бүгд эргээд нутагтаа очицгаагаад зарим нь дахиад дараагийнхаа нэмэлт дагуулуудыг бол хийгээд ялангуяа Вьетнам, Бутан энэ төр бол тус тустай ажиллаад Вьетнам, Францтай хамтраад нэлээд амжилттай явж байгаа. Бутан бол инглиштэй хамтраад нэлээд амжилттай явж байгаа. Гэх мэтчлэн тийм жишээнүүд байна. Нэгээр Ган энэ төр бол бас Франц тийшээгээ нэлээд хамт ажиллаатай. Алжир бол Хятадтай хамтарч байгаа. Гэх мэтчлэн иймэрхүү юмуд бол байна да. Ер нь олон хөгжиж буй улсууд бол тийшээ эрчимтэй орж байгаа. Дөрөв үеийн сая хэлж байгаа нэг тоног төхөөрөмж янз бүрийн материал энэ төр авахд бас асуудалтай гэдэг. Тэгээ яг нөгөө одоо яг би өөрийнх нь төсөл дээр үндэслээд хэлэхэд одоо ерөнхийдөө одоо арам дүр зураг дизайн ингээд тооцооллууд ингээд хийгээд хийсний дараа ингээд яг ингээд мэдэгдэж эхэлж байгаа байхгүй. За энэ материалыг авах юм бол бид нарт бас боломж байгаа юм байна. Өөрсдөө хийх зүгээр жишээ дөрөв бий хэлсэн штэ ямар нэг кит авахгүй бид нэр цэвэр одоо бүх одоо хөдөлгүүрийнхэн тэр юу гэдэг нь пожигийнхэн тоног төхөөрөмж бүгднгийн бид нэр одоо нойлоос нь эхэлж байна. Гэхдээ жишээлбэл одоо юун дээр пейлоудн дээр мион гэдэг бөөм хэмждэг юу уу сенсор уу байхгүй. Тэр сенсорыг зүгээр ерөнхийн нөгөө нэг хийх инстракшн бол байгаа. Гэхдээ бид нөгөө нэг тэр дотор хорох тэр идэнгүүдэд бид нар өөрсдөө гаднаас зарим олдохгүй ховор материалуудаа авах байхгүй. Зарим боломжтой юмнуудаа бид нар өөрсдөө хийгээл тэрийгээ гаргаад ирнэ. Яг л тэр одоо жишээ нь пожингийн төршин дээр бол бас яг тийм байгаа. Зарим химийн бодисууд бол Монголд бол байхгүй шүү. Тэгэхээр зарим нь бол яалтч байгаа тэр гаднаас авч таарна. Тэгээд зүгээр бэлэн төлш бол зардаг. Бэлэн одоо хийцэн хэвэн цутгацсан яг одоо ингээд асаагаад ажилуулхад бэлэн мэдээж тийм юм ийм бол экспорт юу гарахгүй шүү дэр тухайн орноос бол. Тэгэхээр бас зарим тоног төхөөрөмжүүд зарим одоо энэ идэнгүүд бол хяналттай байдаг. Ялангуяа одоо Америкт чинь ITAR гэдэг нэг амар юу байгаа шүү дээ. Дүрм журам байгаа. Ямар нэгэн одоо тийм пожингийн технологид ашигладаг материалуудыг бол Америкаас гаргахгүй. Тэгэхээр тэрийг тэгэл бид нар өөрсдөө хийх хэрэгтэй болно. За. Тийм сонирхолтой одоо нөгөө ярьсан тэр тэмүүллийн уралдаанч тэмүүллийн нөгөө юу ч юм уу эсвэл нэг сонирхчдын одоо нөгөө пужингийн
тэмцээн уралдаан ингээд клуб ажилуулгач гэсэндээ тоног төхөөрөмж нөгөө нэг импортлоход бас асуудал гардаг багт. Тэгэхээр энэ хэрэгцээ байгаа энийг бас давж тулахын зан зээ санаа байгаа маань тэнийг бас сонсоход таатай байна. А тэгэхдээ ер нь ямар байдгүй ер нь одоо энэ нөгөө нэг жижигэн микро процессор ч юм уу янз бүрийн хэмжигчүүдийг бусад одоо энэ хиймэл дагуулын багийнхан ч гэсэн да ихэнхийн импорт жавддаг баг. Тэгэхдээ ер нь аль хэдийн жижиг компонентууд бол компонентуудыг бол дандаа гаднаас судалтаж лавна л да элементүүдийг. А ер нь зөвхөр зарим улсуудын хувьд бол экспорт контрол гэж юм байдаг. Одоо чинь Японуудад бол яг сабсистем төвчлний технологи шууд экспортлохгүй, ялангуяа энэ өндөр технологийн сансрын технологитой холбоотой асуудлууд дээр. А жижиг орны хэмэл дагуул дээр нэг бас давуу тал нь commercial off-the shield гэдэг буюу одоо зөвхөр зах зээл дээр зарагддаг электрон элементүүдийг ашиглаж гол нь тэр элементээ сансрын орчинд ажиллах нь уу гэдэг нэлээд сайн тестэлж хагаад хөргөдөг учраас нөгөө буцаад нөгөө тусгай зориултын space grade буюу одоо сансрын зориултаар гэдэг нөхцөлөөр биш ингэж импортлж оруулж ирж ашиглах боломжтой байдгаараа давуу талтай. Нэг давуу тал нь дээрэс нь бол бид нэр хятадтай хөрш байгаа нь бол маш том давуу тал байгаа. Ер нь бол бараа материал татаж авахд бол ойрхон хурдан хямдхан гих мэтчлэн асар олон давуу талтай. Энэ давуу талаа ашиглах шаардлагатай. Тэгээ түрүүний хиний сүм үгүний асуулт энэ бас дахиад жоон залруулга ирсэн байна. Урт хугацаанд хамтарч ажиллах тухай асуусан асуулт байсан гэж залруулсан байна. Тэгээ урт хугацааны хамтын ажиллагаа бол аль аль улс орнтой явагдаг. Ер нь улс орнтой л хамтын ажиллагаа бол явж идэг. Яг бүр аль улстай нь ямар хэмжээнд гүн мөнцгөө харилцах вэ гэдэг бол өөрөө илүү гадаад харилцааны асуудал бас болдог. Сансар судалч бас нөгөө талаа их тийм улс төрийн болон одоо олон нийтийн нөлөө ихтэй салбар гэдэг зөвхөн технологийн салбараас гадна бас тийм байдаг учраас тэр тал дээр бол жишээ нь одоо яг зөвхөн нэг улстай ингээд бүр дангаараа ингээд яг хамтраад ажиллах гэсэн юм бол бас хэцүү. Жишээ нь одоо бид нар Мазалаг Японтай байлаа гэхэд одоо Хятадтай дараагийн CubeSat сургалтын зорилттой, шинжлэх ухааны зорилттой CubeSat-ууд дээр ажиллах юм төлөвлөгөөтэй анхны уулзалтууд нь тэр болоод анхны жоохон 3 уулзалт явагдаад ер нь олон улсын яг тэр хамтын ажиллагааны байгууллагаараа төсөл хэрэгжүүлэх энэ юмуд бол төвшөөрөлдөд явж байгаа. Тэр бол тэр талын ажлууд бол явдаг гэсэн. Гэхдээ тэр бол дандаа л нэг тийм ерөнхий харилцааны төвшөнд явахаас биш яг хийх дээрээ тулах юм бол тэгэл өөрсдөө л хийх л шаардлагатай л болж байгаа. За баярлалаа. За өөр асуулт байгаа. Одоо яг сүүлийн нэг асуулт асуугаад дуусах цаг маань болсон байна. Үзэгчдээс нэг асуулт байвал чатн дээр хэлж явах бэлэн байна. За би эсвэл асуучих. Өөр асуулт байна уу? Байхгүй юм шиг байна те. Миний өдөр нөгөө нэг хэдүүлээ ярьжсэн Монгол улс одоо нөгөө нэг пуужин ингээд хөөргөд буулгахад бас газар зүйн ч юм уу ямар нэгэн байдлаараа нэг илүү давуу тал юу нэ байдгүй нөгөө урттаашаа ингээд сонсон ус болохоор билүү те тэрийг тайна инженерээс асуучих уу. Газар нутгийн хувьд бол давуу тал бол байгаа. Нэгдүгээрт нь бид нар бас өндөрлөгт оршдог те төвөө зэн тэгш өндөрлөгт оршдог 7 төвшнөөс дээш 1500 м өндөр. Тэгэхээр нөгөө бас орчны даралт бас харьцангуй бага л та яг нөгөө далайн орнуудын хувьд бол тэгэхээр бас пуужингийн хөдөлгөөр бас баг зэрэг жоохон илүү ажилтдаг. За дээрэс нь хүн амын одоо нягчл багтай манай. За дээрэс нь өргөрөн тэ одоо урташаа 2200 км орчим урт. Тэгэхээр бид нэр зүгээр одоо зүгээр өөрсдийнхөө рискээ бодоод пуужин хөөрөглөө гэхэд хөөрөгчөл тэгээ яг зүүн одоо дэлхий чи өөрөө нөгөө зүүн тишээ эргэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр зүүн эргэлтээ өөрөө өөртөө тэргээ тооцоолоод хөөрөх юм бол яг л Монголд л унахаар зохицуулах хэрэгтэй л дээ. За зүгээр яг уу бас зарим хүмүүс сонирхож ийж магадгүй хэрвээ одоо хөөргсөн пуужин норс юм уу хит дээр унчвал яах вэ ямар асуудал гарах вэ гэдэг. Тэн дээр бол нэг
одоо зохицуулдаг хууль гэхэр юм бол байдаггүй. Зүгээр хөргсөн туужин те тухайн одоо байгууллагын хөргсөн туужин одоо юу гэдэг танай байшин дээр тэр нэг орсод амьдарч байгаа нэг хүний байшин дээр унцлаа гэхэд тэр яг тэр хөргсөн тэр байгууллага л төхөн төлбөр болгоно. Түүнээс үүс тэгэж улсуудын хооронд ингээд янз бүрийн зөрчилдөө асуудал гарна гэсэн юм бол байхгүй. Тэгэд энэ яг энэ талаар бол зөвөр нөгөө тэр Outer Space Treaty гэдэг гадаад сансрын бодлого гэсэн тэр баримт бичиг дээр яг энэ тухай бол дурдсан байдаг. За өөр гэх юм бол за зүгээр судалгааны одоо нөгөө Sounding Rocket гэдгээр байдаг. Судалгааны пууч маань өөрө болохоор зүгээр нөгөө одоо танд мэддэж байгаа бол зондын бөмбөлөг гэдэг байдаг шүү дээ. Цагуурын бөмбөлөг гэдэг. Тэр цагуурын бөмбөлөг чинь үсрээл нэг 20 км өндөртөл хөөрдөг. Хаа яа юу 20 км өндөрт хөөрдөг. Тэрнээс дээшгээ бас судалгаа хийх зорилттой тийм пуужингууд байдаг. Тэрийг болохоор нөгөө зондын пууж гэж байгаа байхгүй, Sounding Rocket гэдэг. Тэгээ тэр пуужингууд болохоор тэр бөмбөлөг гарч чадахгүй тэр өндөрт, дээд өндөрт гардаг. Тэгээ тэдгээр нь болохоор яг манай одоо энэ газар зүйн нөхцөлд бол боломжийн яг тэгэхээр салхины манай салхины зүвчгч өөрөө ингээд яг хо янз янз л да тэгтээ зүгээр 5 6 сарын үед болохоор дандаа баруун хойноос зүүн тишээ гэж ингээд салхин гэж дайлж явдаг. Яг ингээд уртаар нь ингээд зүсч явдсан юм лээ. Тэгтээ энэ болохоор энэ салхины урсгал болохоор зөвхөн 30 км өндөрт 30 40 км тэр дээд өндрийн салхи гэж юм байдаг. Тэгээ би бас нөгөө цаг уурын хүн биш болохоор бас нарийн нөгөө нэг нэр томьёонууд нь холжиж магадгүй уучлаарай. Тэр өндрийн салхиуд нь болохоор дандаа манах болохоор зүүн тишээгээ чиглэсэн байдаг. Тэгэхээр бид нэг ингээд пуужингаа ингээд хөөрглөхэд за хамгийн ингээд муугар бодоод өөрсдөө риск ингээд тооцоолоход гадны улс дээр бол унахгүй. Тэгээ унлаа унлаа гэхэд тийж амар хүчтэй дэлбэрэлт олоо тэгэж унахгүй. Тэр пуужинг чинь өөрөө аврах системтэй шүхэртэй 3 ухсраалах юм бол 3-лаа шүхэртэй байна. Тэгээд бүгдөө 3-лаа GPS-тэй байрлалаа тогтооч нь, хурдаа тогтооч нь хаана байгаа гэдээ ерөөсөө бүх талын тэр одоо аврах тэр системүүдийг бол хангаж ажиллана. За өөр гэх юм бол давуу тал гэх юм бол манад одоо бас яг энэ төрлийн технологийн зүгээр дүнгэж одоо эхэлж байгаа гэдэг утгаараа бас нөгөө хууль эрх зүйн тал дээр манад бол нээлттэй гэж би бол хараад байгаа л да. Яг одоо тгийж ингээд шийдсэн нарийн ингээд заасан хууль дүрм бол байхгүй. Хоёр заалт байдаг. Тэр нь болохоор хэрвээ одоо ингээд пуужин ингээд хөөрөх юм бол бид нэр одоо батлан амлахын яамнаас иргэний нэсгийн газраас зөвшөөрөл авах хэрэгтэй. За тэгээд өөр нөгөө залт нь болохоор хэрвээ одоо тий тогтсон тэр нөгөө нэг иргэний нэсгийн дүрмэд заасан тэр тогтсон өндрөөс дээш өндөрт нисэж байгаа тохиолдолд бол заавал тийм Монголын аэронавтикийн холбоо гэдэг холбоо байт юм лээ. Тэр холбоонд бас өөрсдийнхөө төсөл энэ дизайн тооцооллыг үзүүлж бас зөвшөөрөл авах хэрэгтэй байдаг. Тэгээд тэр холбоо, тэр төрлийн байгууллагууд, агентлагууд ер нь ингээд бүгд өөрөнгө ингээд нийлж байгаа л ажиллал тэгэл ер нь зөвшөөрөл өгдөр аавна л да. Тэгэхээр миний бодлоор яг энэ тал дээр бол манай хууль зүй эрх зүйн талаас бол уян хатан байж болно, байх боломжтой давуу тал гэх юм бол. За. Энэ цэлмүүн Баярбат гэд хоёр хүний асуултууд байна. Гэл асуучих уу? Энийг тэгэд дуусгах уу эсвэл үргэлжлүүлээд таадтай холбогдоорой гэдэг хүү. Сансрын технологи түншний элемент буюу протон дамжуулагч мембраныг ашиглаж цаг цахилгаан гарган авдаг технологи ашиглагддаг уу гэсэн нэг асуулт байна. Богинохон богинохон асуучих тий.
А хоёр дахь нь detonation combustion нь жиг бас тодорхой давтамжтай явагдана гэсэн үг үү? А сансрын технологийн металлын стресс температурын өөрчлөлт далайч ямар байдаг вэ? Гэт за энэ гурав болохоор инхтайм инженерээс юм шиг байна. За эрдэнэтокторос мазалын хиймэл дагуул ягаад агаар мандал руу орсон юм бол тийм төрлийн хиймэл дагуул тойрог замд тогтмол байх боломжгүй байдаг юм уу гэж асуусан байна. За эднэрийг за би яг сариулах тавина. Манай хүүхд ундах га тарина оройтад. За юу тэр металлын стресс гэдэг дээр бол яг ойролцоогоор нэг 4 хэвтэй тэнглийн дагуу 4 босоо тэнглийн дагуу за 4 гэж 5 босоо тэнглийн дагуу 10 мегапаскал орчим даралт стресс байна. Байдаг гэсэн тийм мэдээнүүд л байдаг. За температурын өөрчлөлтийн үед бол хасах талаас 110 гэж ярьдаг. Материалын яг нэг наран талдаа дулаанаа хэрвээ алдахгүй байгаад байх юм бол юу өнцгөө солихгүй байгаад байх юм бол тэгээд тэрнээс татгшаагаа. А яг сансрын яг зүгээр сансрын орчиндөө бол температур нь бол нэлийн гайгүй 4 градус орчим яг нормал гэж хэвчдэг. Тийм байж байгаа. За хиймэл дагуул агаар мандал руу орсны шалтгаан бол 400 км өндөрт ч гэсэн агаарын молекулууд байж байгаа учраас байнгын хиймэл дагуулын өөрөө явж байгаа кинетик энергийг багасгаж идэг мөргөлдөөний улмаас. За тэгээ айч маань хурдан алдсаар хагаад хурдны алдах хурдаа бол экспоненциал функцээр алдаад экспоненциал хөвлөөр алдаад тэгээ удаашсаар хагаад агаар мандал руу ордог тийм байж байгаа. Ер нь бол дэлхийн нам орбитод бол байнгын тийм агаарын молекулууд байж идэг. А холдох тусмаа хугацаа нь одоо жишээлхэн бол одоо 400 км орчим бол 6 сараас 2 жил хүртэл байж болно. Тэрнээс цаашаа удаашрна. Юу удаан байхгүй гэсэн тийм тооцоо бол байдаг. 500 км-с дээшээ болоод явах юм бол тэгээд 20 жил 25 жил 30 жил гээд тэгээд тэрнээс дээшээгээ ингээд хэдэн 100 жил болоод явна. Тэр бол нөгөө дэлхийгээс холдох тусмаа хурдын сааруулах юм байхгүй учраас тэгээд удаан. Я спирал маягаар айжмар хэрэгсээр гад ундаг. Тийм байж. За. Тойрог замд өөрийнхөө нөгөө нэг сансрын станц яга байгаад байна гэж үзэх юм бол пропорцион системтэй ухраас өөрийнхөө нөгөө нэг өндрөө дахиж нэмээд байдаг баг багаар жоохон доошоод ирэхэд ээлжүүлчихэд байдаг гэсэн үг. Тийм учраас байдаг. За. Манайхаа үзэгчтэй уулзлаараа ингээд би одоо гарахгүй болохгүй нэ. Ингээд сайхан баярлалаа. Асуугаа асуулт зөвлгөө оюутнууд нь тэр тийм асуудал байх юм бол сурагчид ч гэсэн ялгаагүй имэйл бичээд асуугаарэ нээлттэй шүү. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Баяртай. За. За баярлалаа. Сайн хамсагарэ. За. Нэлээ бас оройтож бас ингэж хариулсан гэсэндээ баярлалаа. Харин тийм. Одоо Монголд болж байна 10:20. Тийм. 10:20 болж байна. За энэ detonation combustion жигд бус тодорхой давтамжтай явагдана гэсэн үг тийм тодорхой давтамжтай би нэг гэлс нэг юу аваадах юм скрин шерлэх үү тэг тэг ааха энэ харагдчихэв үү харагдчихэв энэ болохоор rotating detonation engine гэдэг хөдөлгөр байгаа нөгөө detonation wave гэдэг юм уу тийм шокод нь ингээд эргэлддэг гэсэн үг. Тэгэхээр эргэлдэхээрээ тодорхой давтамжтай эргэлдэж байгаа. Давтамжийнх нь давтамж нь болохоор ойролцоогоор нэг 30 кГц. Заримдаа бүр 60 кГц болдог. Энэ эргэлдээд байгаа энэ хоёр юм чинь болохоор тэр нөгөө detonation wave, detonation shock нь аахгүй. Тэгэхээр яг энэ нөгөө давтамжаас шалтгаалаад нөгөө дууны юу өндөр байгаа юм дууны level decibel тэр өндөр байгаа болохоор бас энэ дууны асуудал дээр яг энэ технологи бас шинжилэл хийж байгаа хийгдэж явагдаж байгаа өөр юу асуусан байлаа сансрын технологид түлшний элемент буюу протон дамжуулагч мембраныг ашиглан цаглаа энийг ERCA-аас асуусан юм шиг байна аа за өөр